За төвшөөгийн подкаст эхэлж байна. Төвшөөгийн подкаст ирчүүд энхүү ярьсан байдгийн болонгаа та бүхэндээ хүргээд бас багагүй хугацааг өнгөрүүлсэн байдгийн байна. За тэгээ энэ удаа бас бид холбогдоод бас ирчүүд энхүү ярьсан байдгийн гээд нэг гайхалтай гурван сэдвэр ярихаар зэхэд байна. За тэгээ энэ удаа хамгийн ихний сэдвийг манай Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотоос холбогдож байгаа очроо маань одоо салхи хагалахад энхүү бэлэн болсон байдгийн маагч. Хоо нэг чимээ мэмээ нэмээд алан малаг. За сайн байцгаана уу хоёроо? За. Зөндөө усууд бас сонсож байгаа. Тий, зөндөө бас сайн байцгаана уу подкаст сонсож байгаа сонсогч та. За би ингээд эхний асуултыг хавлаа. За. Хоёр найзаасаа асуух нэг асуулт байна. Ойрын сая уржигтэр өчгтэр байна уу да. Нэг юу болоод нэг юм тохиолдоод надаа. За. Нэг ажлаа хийгээ явчихгүй юу? Тэг би чи ерөнхийдөө нөгөө ажил тэгэл оройн бэлтгэл гээл ерөнхийдөө нэг утгагүй Монгол явж байгаа учраас жоохон бас нэг хитэн дөөр хураагаад ч юм уу те бас нэг жоохон юу яачих гээд нэг жоохон бас виза ажилладаг байгаа хгүй юу дээрээс нь бэлтгэл хийгээд тэгээ ерөнхийдөө нөгөө гэр бүлтэйгээ бас яг цаг зав гаргаж чадахгүй те би ихэртэ хэлээ ойлгуулсан л та цонтоо угаасаа ингээ утгагүй Монгол явчих жоохон энд байгаа дээрээ жоохон хичээгээд боломжийг ашиглачихъя гэж тийм ээ тэгээ би бүр юм юу авчихсан манай хүү ингээд юу зурсан юм байна хичээл дээрээ ингээд харагдчихэв үү одоо харагдчихэв. За ингээд хичээл дээр гэр бүлийнхээ ингээд зурсан байна л да. За. Тий, одоо энэ дээр болохоор I'm thankful for гэт ингээд хин хин баярлсан гэдгээ ингээд зурсан байна. Тэгсэн чинь ингээд хамгийн эхлээд ээж нь байгаа юм байна гинэ. За. Тэгээ ээж нь болохоор ингээд амар happy-гаар зурсан гинэ. Тэгээ яагаад happy байгаа юм гэвэл ээж ингээд шин цүнх авцсан тийм учраас happy. За. Тэгээд одоо ингээд одоо энэ ibuna өөрөө гэх тэгээ явж ирсэн аа гэсэн чинь ингээд сүү сайд ваа ингээд ууртай байна гинэ. Тэгээд ээж нь асууж ин аавчны яагаад ууртай байна гэсэн чинь аа ууртай биш аа амар сүү сайд байна гэдэг чинь гинэ. Тэгсэн чи яагаад тийм юу сүв сайд байгаа гэсэн чинь аа мөнгө байхгүй гэд. Тэг яагаад мөнгө байдгаа авч чинь зөндөл мөнгөтэй шүү дээ. Ингээ зөндөл хоёлоо юм идэл уугаал ингээл гоё байна шүү дээ гэдгсэн чинь. Үгүй аа мөнгө байхгүй. Тийм учраас аа өдрө болго ажилтдаг. Тэг би after-ээс уулзах чадахгүй байх гэсэн гинэ. Тэгэл яг манай ихнэр над руу залгаад залах чи яах вэ? Мессенжерэл над руу энэ зураг мургийг явуулж байгаа юм л. Тэгэл би бодохгүй юу? За нэрэ. Гинт ингээл тархиу зүр ингээл дан ингээл харагдчих байгаа юм чам. 5 настай хөвгчтэй те. Аа мөнгө авахгүй байна. Аа өдрө болго ажилтдаг. Би авто уулзах чадахгүй юм хэл зүр. Миний ингээл гинт дуур хөрөл явчихгүй юм. Юу юм яах гэж ажиллаа та. Тэ. Би одоо ашиг нэг мөнгө цуглуулах гээд байгаа мó эсвэл одоо мундаг болох гээд байгаа мó тэ тэгээ ер нь ингээд цаашдаа ирээдүйдээ бодоод Монголд очиод ч гэсэн тэгэл нэг ажилд орно тэгэл бас л үр хүүхдээ бас л анзаарч чадахгүй шүү дээ тэгэл ажилланд би одоо яг юуны төлөө ажиллах юм бэ юуны би мундаг болох гээд байгаа мó эсвэл одоо нийгэмд байр сууриа эзлэх юм яг эзлэгч яах гээд байгаа юм тэ бүхэл бүтэн миний ингээд аз жаргал ингээд миний гэр бүл миний хажууд байхад тий бүр ингээд цаг завааж би зарцуулж чадахгүй. Тэгээд одоо яг юуны төлөө би ингээд ажиллаад, юуны төлөө хичээгээд, юуны төлөө ингээд мундаг болох гээд таж байгаа юм шиг эсвэл. Яг ингээд үзэх нэг юм хоосон хий юм байгаад байгаа байхгүй. Өчнөө ингээд мөнгө хураагаал гэдэг, хураагаал гэдэг. Эхнэр хүүхд хоёр нь байхгүй болчиход би одоо мөнгөө тэрээ тэрдэх юм багтаа. Тэ? Тэгвэл гинт бодлоо бүр гинт дургүй хүссэн баас юм ажилласан ч ялаа байсан ч ялаа мөнгийг бол нэрэ гараал олно шүү дээ тийм ээ. Дургүй зүгээр ганц гараал пицца зөв хөдөл зүгээр хит дээр нь олно шүү дээ доторыг одоо. Тэгээ бодлоо тэгээ тэр шөндөө шууд харьж байгаа юм шүү дээ. Болий чи юм зүгээр. Тэгээ хүссэн баас гэж ярьсан. Тэгэхээр би бас хоёроос яг асуух асуулт нь юу вэ гэхээр бас яг л адилхан л да. Яг нь яах гэж хүмүүс ингэж ажиллаад идэх юм те.
одоо яг гэдгийг нэг юм асуух гэсэн. Тэгээ мөнгө хэрэгтэй л дээ. Гэхдээ яагаад юм бүхэн хата ингээд ажиллаад мөнгө гэдээ ийм бэ? Тэгээ одоо тоёр бас их ажилтгүй гэр бүлдээ хэр их зарцуулж байна тийм ээ? Дэрэс нэмийг сонсож байгаа залуучууд маань хүртэл гэр бүлдээ хэр их цаг зав зарцуулж байна. Үнэхээр карьер хөөгөөд ингээд завгүй яваад байгаа юм биш үсттэй. Тийм. Юу нэг амьдралыг одоо яг тэгж л асуумаар байна л да. Ирчүүдээсээ дийлэх юм. Тэгэхээр эхлээд хоёроос бас асуучих. Асуулт ойлгомжтой юм. Ааха. Ерөнхийдөө бол яагаад ажил хийгээд байгаа юм? Тэг яагаад мөнгө олох гээд зүтгээд байгаа юм? Тэг. Гэдгийг л өдрийн тий өдрийн зүгээр 8 цаг ажиллаад ингээд зүгээр мөнгө олж болно шүү дээ. Бид нар бол ихгүй байгаа байхгүй юу тий? Тий. Бүр ингээд шүн орж ирээл бүр ингээд үгүй яг юуны төлөө юм? Яагаад ингэж их ажиллаад юм аа л та. За, аль төвшөө нэхэлэх юм? За, захирал төвшөө хэлэх. Захирал төвшөө хэлэх. За. Зүгээр яг уу айгу сони юм аа. Яагаад миний одоо яг эд үзэж байгаа нэг сериал байгаа юм. Нөгөө Westworld гэх сериал байгаа байхгүй. Яг тэгээд би тэрийг ингээд одоо яг нэг яг 50% нь үзчихэл тэгээд 50% нь үзчихэд ингээд байж хахад ер нь яг хүн гэж яг юу юм гэдэг талаас нь ингээд бодож байгаа байхгүй хүн гэдэг чинь өөрөө аягүй өчүүх юм байна аа яг үүндээ одоо ингээд очроо австрийн төгшөө бас миний би толгоон доторхыг бүх энэ дурсамжийг л зүгээр маяг ал устгахчих юм бол очроо очроо биш болчих юм байна төгшөө төгшөө биш болчих юм байна гэдгийг мэдээж авч байгаа юм л та тэгээд яг энүүнтэй ингээд уялдуулаад ингээд цаашаа хөврүүлээл аа тэгээ саяны очроогийн ярьсантай ингээд уялдуулаад бодохоор яг үндэ бид чинь ажил хийнэ гэдэг чинь цаагаараа яг ямар нэг юм хийж бүтээх гэж аа хийж бүтээснийхээ шанд нь яг нэг тодорхой хэдэн цаас л авч байгаа юм л та. Тэр цаасаараа бид нар те мөнгөөрөө бид нар яг юу хийх вэ гэхээр яах гэж юм авч идэх гэж үү? Аа эсвэл одоо ямар нэг ид зүйлс авах гэж үү? Хамгийн гол юм нь л ерөөсөө тэр мөнгөөрөө дурсамж бүтээх гэжл дурсамж бүтээхэд л зориулах хэрэгтэй юм байна. Дурсамж бүтээх гэжл а бид нар тэр мөнгийг үхэ хатаа ингэж зүтгэж ажилтгийм байна. А дурсамжаа би ганцаараа бүтээх үү хайртай хүмүүстэйгээ бүтээх үү гэдэг бас миний өөрийн сонголт л ирж байгаа юм байна л та. Тэгэхээр эргээд ингэж хөгшөрсөн өнөө ч юм он цаг хугацаа өнгөрсний дараа тэр дурсамжийг хинтээ хаан яаж өнгөрүүлсэн бэ гэдгийг сэтгэл зүрхэнд хамгийн тод үлдчихвэл би тэр дурсамжаа зөв бүтээсэн байна гэж ойлгож болох юм бэл. Тэгэхээр би бол наадхи чи юу гэж холбож тайлбарлах вэ гэхээр яг үндэ бол бид тэр гой дурсамжийг бүтээх гэж л ингэж үхэ хатан мөнгө цуглуулж ажиллаад байгаа юм болов уу гэж би л хувьдаа тэгж бодсон шүү дээ. Одоо би ингээл би яг шивэдэд бол яг л тийм л байсан. Яг л ингээл ажиллаад тэгэл гүр ингээл орой ядарч ирээл хамгийн гол юм чинь гэр бүлдээ цаг зарцуулж чадахгүй ядраад өөрийгөө маргааш дахиад тэр ажилдаа ингээл тий өөрийгөө бэлдээл цэнэглээл тэгтэл яг үндэ миний гэр бүл ингээд надаас улам холдоод ажил бол цаашаага ингээ амир ахиад байгааг би өөрөө мэдсэн л тий яг тэгэхэр би тэнд хичээгээд би тэнд хөдөлмөрлөөд байгаа учраас а тэгэд эргэгээд би ингээ амьдралаа ингээ бодсон чинь энэ яг миний амьдрал мөн үү би яг энэ яг юу хийгээд байна гэд. Тэгээд эргээгээд нөгөө ээжийнхэн тохиолдсон бүх юмнуудыг ингээд боцож би яг энд гой дурсамжийг бүтээж чадчихэв үү? Эргээд төгшөө би ээжийнхэн насан дээр ирээд энд амьдарч исэн юм а эргээд ингээд харахад би ч өста тасархаад хэржил нэг сүхшээ хийж ээж билээ. Нэг сайхан би тэгж хүний хоолж ээж билээ гэж хизээч надад дурсагдахгүй юм байна. А харин би ямар нэгэн сайхан юм хийчээд ямар нэгэн гой юм хийснийхэн дараа би а эргээд ээжийнхэн насан дээр очиход тэр мээн надад ингээд за харамсахгүй юм байна энэ амьдралд амьдрсних гэж бодох юм байна гэдэг бодол төрөөл тэгэл ерөөсө бүх юмыг орхисон одоо болвол ерөөсө яах гэж ажиллаж гинүү гэхээр ерөөсө гой дурсамжийг хамтдаа гэр бүлтэйгээ бүтээх гэж л ажиллаж байна тэрнээс биш мөнгөний төлөө биш би бол тэгжэл гаргалгаа гаргаж олсон би бол өөрийнхөө бодлыг хэлж байна тэгээд тоёр мээн яг энтэй надаас очир асуусан учраас яагаад би ажил хийгээд байгаа юм гэж асуусан учраас би бол хувьдаа бол ажил хийж байгаа энэ мөнгө олох гэж явж байгаа цаг хугацаагаа би тэгжил зарцуулж байгаа гэж ойлгож байгаа учраас тэгэх юм бол надад илүү амарч юм бэлээ
Илүү тэгээд би олсон мөнгөө жоох олцсон цаг хугацаагаа би эдгэртэйгээ зарцуулах хэрэгтэй, гэр бүлдээ зарцуулах хэрэгтэй маа гэдгийг маш сайн ойлгосон учраас ерөөсөө савл хэвэл эдгэртэйгээ л хамт байдаг. За ийм л байна да. Окей. Окей. Дээдөө би бас энийг бас ойлгодог юм уу зүр яг хуу. Нэг юм юм ярэ байдаг шлэ нэг хүмүүс мөнгө одоо юу юм бэ? Мөнгө бол цаас л гэдэг тийм. Тэгсэн мэт л яг амьдрал дээр болж байгаа хамгийн их зурчлууд мөнгнөөс болж идэх байхгүй. Тэгэхээр нэг байнгын мөнгний төлөө зурчлтөө бүх юм ихэнх зүйлийн авталт мөнгө гэж хэлдэг. Тэгэл мөнгө үнэхээр амьдралд хэрэгтэй юм уу гэхээр идэх бас амьдралд хэрэгтэй болчиход байгаа юм. Одоо хүн амьдрах гэж идэх юм уу, идэх гэж амьдрах юм уу гэдэг чинь сони юм болчих жоох байхгүй. Одоо ингэж нөө Африк Манфрикийг хараад үсвэлэнд нэрвэгдсэн бол энэ зүг харахаар л тэр хүмүүс амьдралын тулд идэж байгаа зү. Гэхдээ одоо зарим хүмүүс нь болохоор идэхийн тулд үгүй бид нар шин нөгөө нэг идэхийн тулд л амьдарч ийн гэсэн утгатай бүр болчих жоох байхгүй. Тэр Африкийн хүмүүс чинь идэх юм л байх юм бол амьд явах гэсэн үг шүү дээ. Ихэр энэ нэг юм сонио ойлголт миний хувьд бол зүгээр нэгдүгээр гэр бүл ихэн байх юм байна гэдгийг би энд ирснээр уучсан ойлгосон л тоо. Яг би урд нь Монголд байхад яг зүгээр ер нь би өөрөө их гэрсгэлтэй ер нь гэртэл байж идэг тийм нэг тийм төрлийн хүн байхгүй да. Яг та гараад найз нөхөдтэйгоо явах үедээ бол явчихна. Одоо тэрэн дээр бас нэг юм байдаг. Одоо нэг ихтер нөхрүүд чинь нэг би завн мавн гэж нэг юм ярьдаг шээ. Тэгээ надад нэг тийм бол байдгүй юм. Би тэрэнд бол үнэн голосоо дурггүй нэг тийм тий. Зүгээр л гарс найз нөхдөө уулзахын тулд би завд гэдэг яаж гэсэн үг юм тиймчтэй гэж шүү дээ. Юу нь болохгүй ба. Тий тийм болохоор би бол ер нь найз нөхдөө уулзах гэсэн үедээ бол гараал уулзчихдээ. Тий ихэнх цагт нь гэртээ байдаг. Би нөгөө нэг миний нэг ганц л боддог юм. Би ингээл хүүхдүүдийнхаа энэ одоо хүүхдүүд ингээд нүдэн дээр өрчөн шүү дээ. Би яг мэдээж ажил хийж байгаа нь бол би хүүхдүүдийнхээ төлөө, гэр бүлийнхээ төлөө, одоо нэг айлын нөхөр аа гэсэн үүргээ биелүүлж бүгдийн мөр бүтэн гиз татгалан байх гэж явж байгаа байхгүй юу? Аа гэхдээ энэний төлөө нэг ер хүн ийм байдаг гэж нэг чимээгүй тэ нэг амар зовжсэн зовоогүй юм шиг ингээл өдөр шөнөгүй үхэлтэй л ингээл мөнгөний араас явал ингээд ахын бол нөгөө нэг яг тэр хугацаанд миний хүүхдүүдийн багнаас ингээд өнгөрчихөж байгаа байхгүй юу? Тэгээ сүүлд нь би мэдээж ямар нэгэн байдлаар боломжийн амьдралыг бүтээсний дараа эргээд харахад надад ямар ч яг төвшөөр хэлдэг шиг надад ямар ч тийм тусламж байхгүй нөгөө хүүхдүүдийнхээ бага насны миний хүүхдүүд том болоод бодохоор яг тэр үед нөгөө хамгийн гоё чухал үед наав байгаагүй. Тэгэл тэрийг мэдээж томорсон ойлгоно л да аав маань бидний төлөө л ингэж явж ирсэн юм байна. Ажиллаад өглөөнөөс өөрөө олчих юм уу те. Миний нхас боддог бол би тийм байх юмсан л гэж боддог байхгүй. Тэгээ одоо манай хоёр дахь хүүхэд сургуульд ороод сая 2 дугаар ангид орчлоо шүү дээ. Тэгээ одоо 9 сарын 1-нд болгонд юунд ночтгий бид нэр хүргэж өгөөд нэг зураг авахултыг. Сургуульд орж байгаа хүүхдтэйгээ эхнэр хүүхдтэй. За тэрэнд бол би заавалчгүй очтгий. Тэгээд энд нэг латерн фестивал нэг юм дэнлүү барайл гадуур явдаг баяр маяг болдог байхгүй цэцэрлэгт. Тэрэнд очтгийн хүүхдүүдийнхаа нэг курс мөрс суугаад концерт мөнцөрт болно тэр чи юуны курсаа шилжүүлгаалаад тэр тайлан тоглолтын дээр нэг очтгий. Ажиллаад хараад нэг ажиллах ус устаач хамаагүй тэнд тэгэл нэг байгаа тийм ээ. Би өөрөө нөгөө нэг тэрийг хармаар байдаг байхгүй юу тэнд дэс жингл хүүхд одоохондоо мэдхгүй ч гэсэн ер нь гээ сүйд нь том болоод яг бид нар шиг ингээд эргээд нөгөө хүүхд насныхаа тухай бодохоор л тэнд аавал байж байж гал ёстой л гэж би боддог байхгүй юу. Багаал тэр гоё мөчөөс нь хуваалцаал тийм ээ. Одоо сургууль цэцэрлэгийн гоё баяр болсны дараа бид нэр гэр бүлээрээ нэг гоё хоол иддэг ч юм уу яадаг чи ингээл эн чинь нөгөө нэг эсвэл би өөрөө их тийм нөгөө нэг хүүхэд насныхаа юмнуудыг их боддог ч юм уу эсвэл надад их сайхан дурсан гэж байдаг бах. Миний аав ээждэг өнгөрсөн. Тийм болохоор би бас нэг өөрөө нэг тийм гоё чухал цаг үеийг алдахгүй юмсан гэж их боддгий. Гэхдээ би нэг заавал мөнгөний араас ер нь бас тэрэнд нь жоохон тэрэнд бол над их таатай санагддгүй ер нь яг мөнгөний араас тэгэж хич чухамж явах болвол яг тэгвэл бүхэл асуудал амьдрал дээрх бүхэл асуудал мөнгнөөс уулдаг. Тийм учраас би нөхөрлөгч гэсэн ер нь мөнгөтэй жоохон зайтай байхыг боддог байхгүй. Найз нөхөрийн нөхөрлөлийг би нэг найзтай их хэмжээний мөнгө зээлдэг ч юм уу яг тэрний оронд би байсан ч чадахгүй л гэж хэлж мэр санагддаг байхгүй надад.
Тэглээд ихэд яг л тэ намаг тэгэл энэ муу нарийн тэ одоо яг л мөнхтэй мэж өгсөнгүү ч юм уу гэж бодхол баг. Тэгтээ чи ямар мессеж таалах юм даа. А энэний хань би зүгээр өөрийнхөө нөхөрлийг л тэм муухайнаас аваад үлтчихэж гэнэ гэж би өөртөө боддог байхгүй. Намаг яг нэг удаа л тэгэн штэ чи юм уу овгийн улгаа чи нэ тэрэг гэсэн юм штэ. Инглээ барьлаа гэдэг ихгүй хэрвээ тэр мөнгөийг өгсний дараа нөгөөх маань буцааж өгч чадахгүй эсвэл би энэ ихэж чадахгүй ч юм уу ингээд ямар нэгэн маргаан болох юм бол би бүл бүтэн нөхөрлийг л мөнгнөөс бол алдчихж байгаа байхгүй юу би тэрнээс би их боломжтой байхгүй тэгэхээр би одоо гэрүүл нөхөрлийн юмд би ингээд мөнгийг нэх хутгаад байх юм надад их дийм юм шиг санагдгийн а гэхдээ нөгөөдлөр бол бас хүн болгоно мөнгөний явж байгаа шүү дээ тэр чи одоо хүн яг яах гэж мөнгөний төлөө явж ийн гэдэг нь л өөр баг дурсамжийг бүтээгч юм уу тийм ээ эсвэл баялаг бүтээгч юм уу эсвэл аз жаргал бүтээгч юм уу гэдэг юм уу тэгээд яг хүнд нөгөө ямар ч тохиолдолд хүнд өөрт нь сонголт бол байж идэг л гэж би боддог байхгүй яг ажил их байлаа ч гэсэн үнэхээр хүүхдийнхээ ямар нэгэн баяр юм дээр хуваалц их юм болвол ажиллаа таслаад ч юм уу худлаа яриад ч юм уу үнэхээр очиж бас амжилт байх юм бол ер нь бол болохгүй юм бол байхгүй шүү дээ тийм ээ би бол ус тгийж боддгийг хүн болгоё л гэж бодох юм бол завгүй би завгүй л гэл яваад байвал зав өөрөө гардгүй л байхгүй таамаг бол юм бол бид тийм л ойлгодгийг тэгэхээр биш хүн завгүй завгүй л гэл яваал явал завгүй гэл яваал юм одоо шин би ч мас тгийж худлаа ярьж л байдаг шүү дээ одоо хүнтэй ярихгүй удачаал өө мань харин зав байхгүй бол яг үүндээ хүнтэй 5 минут ярихд бол тийм их чухалж ш тусгаалan зав гаргах шаарлаг байдгүй л байхгүй тийм үстэ тэгээ зүгээр үнэхээр надад Айгуул надад сэтгэл дутсан ч юм уу байж л байгаа байхгүй. Тэгэхээр би дэлгүүр орох оронд л яриа за юу байна өшөө өө дайжгүй та дайжгүй би дайжгүй гэл тийм үстэ. Тэг чи одоо ямар нэг цаг 2 цагаар нь хов ярих гэж байгаа биш. Тэгэл асуучих юм болчих л байгаа байхгүй доо уулын тийм тэрэн шиг. Тэгэл яг тийм чухал мөчүүдэд цаг зав гаргаад яах л хэрэгтэй байх гэж бод тем л та. Тэгжил бодож юм даа. Мөнгө төгрөгний хувьд ч одоо тэгээд бас хэцүү. Би ер нь их мөнгөний тал дээр ер нь их тийм яриад ахна дуртай биш. Амьдралд нөгөө нэг мөнгө үнэхээр хэрэгтэй болохоор л ажил хөдөлмөр хийж мөнгөний талаар явж байгаа. Тэгэхээс биш. Би ч бас энд ирээд 10 жил болохдоо 2 жил гэртээ суусан шүү дээ. Жижигхэн юм игээл тэгэл тэр жижиг гэж байхдаа өөртөө бол өөрийнхөө амьдрал их л мөнгө авсан л та. Тэгэл тэрийгэ идэл байцсан юм шүү дээ би ч. Зүгээр л ингээл бай гээл сургуультай яваал нөгөөдхөө идэл бүгдээрээ тэгэл мөн найзуудаа тоглоом болгоод оо манч баяа л өгт болцсон гээл. Тэгэхдээ надад бол тэр бас амар таалагдсан тэр чөөс өөрийгөө амраачин тийм ээ. Өөрийгөө амраачин тэгэл гэр бүлтэйгээ цуг бүгдээр ингээл ямар санаа зовхон байхгүй гооч. Түрээс юм бол ингээд төрлөкт чинь тийм ээ. Тэгээ сайхан дараа л найз нөхдөд бол уулзхад уулз чинь хүүхдүүдтэйгээ ийш тийш явах бол яв чинь. Тэгээд ахаар яг нэг жоохон хэрүүлэл ихсдэг юм билээ гэртэ нэг хүүхдүүдтэйгээ тэгээд байгаад ахаар. Нэг ажилтаа бол бас нөгөө бүх юмд оролцож чадахгүй. Тэгээд өдөржингөө гэртэ байгаад ахаар бас нөгөө нэг хүсүүсээгөө өөрөө дураараа нэг бол оролцсон эсвэл бол намайг хамж оруулаад ингээд нэг жоохон Гэр бүлийн тийм жоо төгс шаналны хэрүүлж жоох ихсдэг юм байлээ тийм. Стаар бол сайхан л юм байлээ. Аха. Тийм. Тэгээд бол бас үлдсэн юм гэж басна. Тэгээд бас надад бол таалагц сойл юм байлээ. За. Мөнгө нь байх билээ. Эсвэл үнгүү байранд амьдарч идэг бол ер нь ажилгүй ингээ байгаад байсан. Тэгвэл бас арай сүр байха тийм. Тэгвэл одоо ямар ч юм хэрэг тийм ээ. Тийм ч үгүй шээ. Тэгээд аль алиг нь бас нэг тааруулаа. Гөөдөө бас хэцүү юм чи. Ярихд бол юм бол амархан л гэдэг багхгүй дээ. Яг тэр нөгөө нэг амьдрал дээр ингээд нөгөө нэг гэрте байгаад ахаар амьдрал зогсчих гээд байгаа байхгүй дээ. Бүх юм нөгөө мөнгнөөс хамааралтай болчихж байгаа юм чи. Тийм ээ. Дор ажи, түрээс, хоол, одоо нөгөө хувцас, хумнар гээд тэгээд яваад ахаар нөгөө нэг бас яг амьдралынхаа гой мөчүүдэд яг зайшгүй байхгүй байх шаардлага болчих л байгаа байхгүй юу? Би ч одоо хүүхдийнхаа сая нэг баярт нь бас л орч чадаагүй. Баяр нь хэд өдөр босныг ч мэдээгүй. Би орой гэртээ ирсэн чинь л нөгөө нэг юм дэнлүү шиг юм өөрсдөө хийчих л байхгүй юу? Тэрийг хийцэн л нөгөө баг охин маа надаа үзүүлэл өнөөдөр ингэж болсон гэж тэгэхэд би бас бодч л байлаа. Би ер нь урд нь би нэг явт урд нь жил нэг орцсон л та тэрэнд нь багынхаа. Гэхдээ ер нь бусдынх дээр нь жил болгон баг орцсон байдаг санагдаа тийм.
Тэгээ энэ жил нөгөө баг охиныхоо юмд нь явж чадаагүй. Тэгэл би гин санаж байгаа чи би тэр мөрийнч бүр бодохгүй юм байна. Нөгөө нэг яг тэр үеэр миний ажил их байсан болохоор юун тэр дэлгүүний баяр маяртай мантай тэрэг асуухтааш мантай орой орж ирэл хол ойдчихэл тэгэл нэг ойр зурх юм ягаал бүгдээрээ нэг асуудал байвал ярьчаал нэг за хинт нэг ямар асуудал тулгарч чи тэр. А манайх ч бас хөөх ярина бас нэг асуудлууд ярьчих орой нэг үүтгээ нэг тусд нэг ярьчаал хоёр охинтойгоо ч бас ярихд хэцүү нөгөө хоёр чинь жоохон тэгээд охтууч бас асуудал ихтэй болохоор шийдэж барахгүй нөгөө чигээр л үргэлжлүүлээл би өвнийга дагсан асуудлууд энд бас хэцүү юм лээ. Тэгэхээр нэг тийм ээж нэг өдөр дутмын юм шийдэж нэг арга хэмжээ авч тэгээд нэг жоохон ихэнх загнах гэдэг бол аав нь дунд уурн орж ирж өмөрж байгаа бол томорж байгаа өөрөө загнуулаа тэгээд яг тиймэрхүү юм болд нь шүү дээ манайх чинь тэгээд л. За тэгээд тиймэрхүү л байна да толчхондоо бол л. За зөв хариулт одоо байна уу юу гэж. Зөвөө зөв яг л наад төсөн л хоёр хоёлоо л яг л гоё хэллээ. Тэг би урд нь өөрийгөө бас гайгүй аав гэж боддог байсан. Гэхдээ би бол маш муу аав юм байна гэж өөртөө их дүгнэлдэг байгаа. Тэгээ одоохондоо бол яаж зохицуулахаа би ерөөсөө мэдэхгүй байна. Яаж цаг зав гаргах уу, яаж явах уу гэдэг би ерөөсөө мэдэхгүй л одоохондоо тийм л байна л та. Гэтэ болох байха. Одоо сай төвшөгийн хилдэг хүүхдүүдийнхээ иймд явдаг, тиймд явдаг. Би нэгэнд нь ч явж үзээгүй шүү дээ. Дандаа ихнэр л явдаг. Сүүл би зүгээр нэг ханд босгох тэгээд нэг тойрог гүйхэд $1 өгдөг зүгээр нэг тийм сургуулийн ханд босголт тийм хүн их болно тэрнийг л би нэг явсан болохоос ш тэр жижиг сажигт нь юу яахгүй тэгээд яг би яг тэр өдөр оцсон чинь ингээд миний малгайг өмсчээд яваад байгаа байхгүй юу тэгээд ингээд найзуудаа бүр гайхуулаад байгаа байхгүй тэ манай аав тэнд байна гэдэг тэгээд хүүхдүүд нь баян асуудаг найзууд нь баян асуудаг юм аа чи яагаад юм аав чинь хаана байгаа гэлтэй. Тэгэд их сони Америк аауд дандаа хөргөж өгн дандаа аавна. Бүр ингээд тэгээ манайх бол бүр эсэргээр манай ихмэр дандаа аавна дандаа хөргөж өгдөг. Тэгээд хүүхдүүд бол тихгүй шттэ ээж чинь хаана байгаа гэж хэлэхгүй шттэ ээж угаасаа байдаг гэдэг үгээсээ мэд тодорхой. Тэгээ тодорхой хүүхэд гарахгүй юм чи тээ. Тийм. Тэгэхээр нөгөө халаа явуучаад аа байхгүй гэдэг нь бас тодорхойш. Тэгэл манай хүүгээс дандаа тийм дарамтны асуулт асуув. Аав чинь хаана? Би аав чинь нэг ч удаа харж байгаагүй. Аав чинь хаана? Тэгэл би бодчих л бодсон л та. Тэгэл ш чаас нэг өөрийнхөө нэг мундаг аав гээл те. Байнга ингээл оо тийм дууландаа, ийм дууландаа би мөнгө нөгөө би ажилч хийлгээл ингээд гэдэг болохоос ш. Яг үүнд тэр дууланд нь ч би хөргөж өгч байгаа юм гээл ш. Тэгэд яг би тэр оройно ингээд гэрте ороод хүүгээ харсан чи ямар урт болсон юм бэ? Оо би ч юм аа тийч аж хүүшээ чи баг ихнэрээ хааж дуудчихсан. Баг өөр болчихсан юм яа чи чи. Ямар том болсон юм бэ? Тэг өглөө нь босоод хүүтэйг жоох ярьсан чи англи хэл нь ямар амис ажирдсан юм бэ бүр? Аа. Оо чи чи хүүгээ англи хэл чирэг дээр би ойлгохгүй ихнэр юу гэвэл яа. Тэр бас их муу аав юм байна. Энийг сонсож байгаа энэ подкастыг сонсож байгаа залуучуудтай хүртэл те энэ асуултыг өөр өөрөөсөө асуугаад үзээрэй. Яг юуны төлөө та өнөөдөр ингэж карьер хөөгд байгаа юм? Яг юуны төлөө мөнгөнөө өнөөс хүн хатан хөөцөлдөд байгаа юм те? Мөнгө гэдэг чинь ерөөсөө бид нар өөрсдийнхөө хэрэгцээг хангалт зориулттай юм шүү дээ те. Өнөөдөр миний ид хоол, баг, ганц аяг хоол, хоёр аяг хоол, тэгэл өмсөж байгаа хувц, оймс, одоо юу гэдэг юм машин. За тэгэл бензин гэл ингээд сардаа нэг хэрэглээний мөнгө чинь гараад ирэн ш. Тэрийг баг төгчгөл болох юм шүү дээ. Тэг яг тодорхой хэмжээнд эрүүл мэндтэй анхаарал нэг жоохон хадгаламжтэй эрүүл мэндийн хадгаламжтай сардаа нэг 100 цаг ч юм уу 50 цаг ийл тэгэл ер нь болох юм биш дээ. Хүссэн. Тэрнээс ш оцооч аваагаал заастай дараажил машинаас олон байраа том болно. Би одоо шиг би одоо өөрийнхөө бодлыг өрөөсөн шууд 100% өөрчлөлөө. Би ер нь мөнгө төгрөгч олох боллоо шиг. Харин аа тэг гихтэй санаа тагааны хэрүүлээ хийгээд таг шиг ад цагаас асуу зүгээр. Аа чи битгий ингээд байгаад. Аа их хэрэг хаалт дээр давсан хэрүүлээ.
хаалтын давс чинь баг болчих чи хэрүүл хийж шиг ач аваад таарч зүгээр. Тэгээ иний яг гой алтан дунд чинь л тааруул чадвал тэгэл амьдрал өөр айгүй гоё болно л доо. Тэгээ бас ингээд нэг хит гэртэй байгаад байвал тэгэл тэр чинь яг төвшөгийн илтгэр улаан гэрэл асан штэ тий. Тэгэхээр яг гоё ад шаргалтай мөчүүд нь байх хэвээр оролцоотой байх хэвээр тий. Тэгэл а яг хангах хэвээр илүү шунжил болохгүй. Илүү шунаал илүү юм бодоод ингэдэх юм бол нөгөө аз жаргал нөгөө хой дурсамж бүтээх цагтаа яах вэ? Ингээл хам явсаар агаал дуусах байхгүй. Манай би энийг бүр ээжийнхэн амьдралын түүхээр одоо тойрт бүр ингээд бүр бодит жишээ ярьж болно. Манай ээж бит өрийг чинь дагуулад айлын хажуу өрөөгөр ингээд 10 жил яваад тэгээд анх удаага бид нэг өрөө байранд ороод тэгээд за нэг өрөө байраа нэг хоёр өрөө болгочихъя гэвэл манай ээж зүтгэл тэгэл хоёр өрөө байраа нэг гурван өрөө олгочих ёо гэл тэгэл ээж бид нар бүр ингээл хамтдаа зүтгээл одоо энэ ээж амьдарч байгаа энэ байрыг аваал тэгэл энэ маань ч бид нар одоо нэг сайхан байртай боллоо гэл ингээл бодлоо ээж өвдөд эргээд энэ байраа зарах болж байгаа юм. Гү тэгэхэр чин гү яах юм бэ тийм биз дээ яг үүний төлөө тийм ээж манай ээж 27 жил нягтлан огт амраагүй ажил хийгээд энэ байрыг авсан дараа нь өвдөд энэ байраа заахад төрж байгаа хөөхгүй. Гэхдээ тэгэхээр эцсийн үр дүн нь ерөөсөө тэнцүү ерөөсөө энэ л байгаа хөөхгүй. Тэгэхээр энэний төлөө явсан л байгаа хөөхгүй. Хамгийн аимшигтай. А тэр үедээ зүгээр л одоо за за энэ нэг хоёр өрөө байр хангалттай бид нэрт гэл амралтай амралт чөлөө цагаа бүгдийг гой зохицуулаад ингээд явцсан байсан бол өнөөдөр ингэж өвдөхгүй ч байх байсан билүү мэдэхгүй байхгүй. Тэ. Тэр энийг айгүй сайн бодороо тий бид нар ингээ амьдралтаа хит их шунаадах юм бол хит их ингээ хэрэглээгээ ихсгээл хит их ингээл бусдыг дагаж хөөрцөглөөд ингээл их юм бол тэнцүү үр дүн нь ерөөс нэг иймэрхүү юм болох юм байна. Тий. Гэтэл амьдрал цаавартайгаа ирэх биш гэдэг нэрээ бас цаавралаад өгч. Тэг ном ч хийдэг ч болоосо тийм ээ. Тэг цаавал өөрсдөө ухаж ойлгох гэх хүн зовоогол нэр. Тэгээд яаж тэгж өгдөө штэ. Миний аав ч одоо 6 7 хоног өнгөрсөн байхгүй. Заримдаа ч бас яг ягтахаарч би боддог штэ. Маам мөн байсан бол нэг сайх асуух юм шиг. Тийм штэ. Тэгэл нөгөө нэг ээжээс асуушч болно л доо. Гэхдээ бас тэр чинь хүн чинь яг цаг болохоор боддгийн юм л штэ. За тэгэл нэг ингээд хэлчих юм бол мөө ээж ба санаа зовч холуу тий. Түр төсөө толгоос нь гарахгүй штэ. За нөгөө чи одоо ингээд ийм ярьц одоо яа юм блэ зөвл одоо нэг ч одоо ингээд чинь айгуул тэгчэндээ ч гэдэг юм уу тэгээ тэрний дараа би бодож ирсэн за аам маань амьд байсан ч би асуухгүй юм байна дөө ер нь тэгээ хэл чинь тэгэхээр нөгөө аам манай аав чинь тэгж нэх олон талаа юм яриад байх юм байна мөхгүй тэгэхээр одоо бүр ингээд нөгөө нэг аав чинь ээжэд шилэхгүй те тэгэл гаднаа зүгээр л яваад байдаг тэгэл дотроо бүр нураад яг алхах байсан баа л бас бодтгий. Тэгээ нэг би бас боддог байхгүй залуучуудад одоо энэ нэг бидрээ үе аавууд тэгээ үе тэмдэн залуучууд та бас нэг яг одоо ер хүн бас нэг жоохон дотгошогоо авах хэрэгтэй өлмөс багтай байх хэрэгтэй мэл тэгдэг яг зүгээр үнэхээр ер хүнийхээ зүгээр чиг шугамдаа л байх юм бол бас нэг аль алиг нь тааруулж хитрхи дотгошогоо битий байгаараа гэж би боддог. Тийм хүмүүсийг би энэ дотгошогоо их нураад энэ сэтгэл санааны шаналл ихтэй тийм ээ. Тэгэл тэрнээс бол тэр бас нэг өвчүү үүс их хүүсүр бас байж магадгүй юм шиг санагддгийг тий. Тэгэл нэг амьдралын нэг хэцүү ч юу одоо хэцүү л юм да тий. Надтай л хэцүү л дээ. Тэг хүн юмыг юу хэцүү гэж харж ийм тэр л хэцүү гэж бодож ш тийм ээ. Тийм үед ч би бас нэг боддог шүү маамаа нөөсөн бол ч нэрээ нэг асууж хайсан да гэл. Тэгээд ихэр бас хитсүү тэгээд ээжээсээ ч асуу. За ээж маань санаа зовч энэ байлгүй юм гिचэн тэгчэн гэл. Тэгээд би одоо өргөжлүүлээ шууд асуултаа тавьчихв. За тэгээд. Тэг. За тэг. За асуултаа тавьчихв ч юу аа. Зүгээр бас нэг. Энд дээрээс хүмүүст хэлмээр нэг юм сануулж басан гэдэг яг бол бид гурав нэг юм аймар нэг тэг миний бодол шүү дээ. Би ер нь ингэж ойлгодог байхгүй энэ подкастыг. За. Бид гурав нэх ингээл нэг гурван өөр улсаас те одоо энэ сонсож байгаа залуучуудын шиг юм уу бүсгүүчүүдийг ч юм уу соён гэгэрүүлэх гээл тийм ээ нэх мундаг ингээл өөрсдөө мундаг мэдээд ингэж яриад байгаа юм бол биш ээ. За тий
Миний бодол шүү дээ. Би үу тэгж ойлгодог юм. Зүгээр гурван залуу аав. Ааха. Тэгээ цаг үеийн талаар, эсвэл энэ амьдралын талаар ч юм уу те өөрснийхөө мэдснийг эсвэл мэдхгүй нэг нэгнээс асуудаг тийм гурван найзын яриа юм аа гэж ойлгороо гэж бас хэлмээрс байдаг байхгүй юу? Ааха. Тэр одоо зөвөө буруу юу? Би үу тэгж ойлгодог байхгүй юу? Тэгэхээр би бас заримдаа ч бас нэг зарим юмаа сонсохоор л нэг би бас өөрөө нэг амар сериозны тийм. Ингээд би ингээд эндээс юм шийдэх гээд байдаг байхгүй юу? Одоо нэг жишээ одоо би скан. Тэгээ би заримдаа тэрийгөө үзчихээд нэг юм ч баглаа мэдрэл нь баг болчихсон юм шиг байна. Зөвнөд байгаа юм шиг. Мохш нөө юу яагаад дүрдээ их итгээд байхгүй юу? Тэгэл нэг юм шиг биш ингээд бүр ингээд айгүй бүр ингээд олцсон. Нөгөө сэтгэврүүгээ юм. Тий. Уул амхантай аим сэтгэлээсээ л нөгөө бодлоо яриад байгаа байхгүй юу? Аа. Тэгэл өөрөө ярьсан зарим юм ингээд сонсохорч бас тэрийгэ баг хоовч хоовч яриад байгаа юм. Тэг яг зүгээр залуучуудаа тэг хэлмүү санаад тийм нэг юм гурван залуу л үгжил бодлоо хуваалцаж бас нэг өөр хүмүүс юу гэж бодож байна. Бид гурвч бас давхар ингээд нөгөө мэдхгүй юм сурж авахгүй байх шүү дээ. Аа. Бас нэг тулгарцсан юм одоо саяны шиг шинэ ингээд ап маань байхгүй болохоор би одоо яг яадгийн яг таад одоо яахаж мэдхгүй хэдэ ч юм уу тийм нэг бодсон юм аа энд ингээд адилхан үед ингээд залуулаасаа тий хүн болгоны бодох бодол өөр дээ тийм юмнаас чинь нөгөө нэг хүн ингээд их гоё өөрөө нэг юм ойлголт олж авдаг шүү дээ. Аа энэ ингээд яаж юм тэр тэгж юм тэгэхээр энэ юу нэг имэл байвал их зүг шугам юм байж гэдэг юм. Тэгээ миний нөгөө нэг бодсон юм маань тэгээд яг энэ бол яг тийм юу л юм да. Одоо би нэг бодлоо энийг бас нэг хилчих юмсан гэж бодож ирсэн. Ааха. Өнөөдөр тийм. Миний асуулт болохоор баг очрог ихтэй адилхан л болчихлоо. Тэгээд би бас нэг ийм л асууя гэж бодож ирсэн. Сайн аав гэж ер нь ямар аа байх юм. Тэгэ нөө. Ер нь айл гэрээ яг аав яг ямар байх вэ? Одоо чи миний багийн ямиг би бодоолохоор ингээл аав гэхээр л диван дээр суудсан сонир уншаад ч юм уу эсвэл өдөрлөг эргүүлээ сууж идэх хүн ч юм уу нэг тийм. Миний яг нөгөө нэг өөрийн ер нь ингээд яг тэр үед нэг тийм төсөөлөл тийм байсан хүүхдүүд зураг зурхтаа ч юм уу төсөөлөл тийм байж л гэж би бодоод байдаг байхгүй юу. Би зүгээр өөрийнхөө авдар хэлж юм шил тээ. Ер нь бол бидний цаг үед нэг аа гэхээр л одоо та нар ингээд хараарай бидний тэр үеийн одоо каналууд ч юм уу тийм айлын нөхөр гэхээр ихэнх нь л эсвэл дуу юм байна. Аа ингээд нэг өдөрлөг орц эсвэл сонирн байрцсан тэгээ нэг тамхи татсан тийм нэг тийм диван дээр ингээд нөгөө шавар бурхан гэдэг шиг ингээл ихэнхдэр нь юу ч хэлжээсээ юмд нь оролцохгүй тийм нэг тийм уужуу тайван одоо гүндүү гүүч гэдэг юм уу юу гэдэг юм нэг тийм хүн л ингээл төсөөлөгдөд юм л да. Аа. Тийм ер нь төсөөлөл биднэрт байсан юм болов. А тэгэхээр энэ нь бол яг ингэж кино бол яг нийгмийнхаа нэг тусгал шүү дээ. Аа. Тэгэхээр бол ер нь нэг иймэрхүү тэр үед байсан юм уу? Хэрвээ ийм байсан бол яг одоогийн энэ цаг үе 21-р зуун бидний үеийн 30 гарцсан залуучууд, 20 гарцсан залуучууд, 20 үрж байгаа аавууд тийм ээ. Эднэрт ер нь одоо тоо юу гэж одоо санал бодлоо эднэртэ хуваалцмаар байна. Одоо орчин цагийн аав гэдэг ямар байх хэвтэй. Бид нар яг ингээл одоо хариуцлага талаасаа ч юм уу ажилдаа явж ирнэ, мөнгөний олон бүгдийн мөр бүтэн гиз чадгалан байлган тийм ээ. Тэгэл бус нь бид нар тамаггүй орой ирнэ бид нар чөлөө цагаан өнгөрөө. Одоо зурагт үздэг басан бол утсаа ухаарал ингээл яван дээрээ сууж идэг ч юм уу тийм. Тэгэл интернетээр хэсэж сууж ах хэвтэй ч юм уу. Яг юу яах вэ? Ямар байх хэвтэй вэ энэ аав нас чинь. Надад бол ямар ч хариулт байхгүй шүү. Би өөрөө ингээд нөгөө нэг бодоод тэрийг бас өөр олохгүй байхгүй. Бид нар яг ямар байх хэвтэй. Одоо гэртээ ар гэрийнхнийхээ нүдэн дээр үү? Яг тэгж асуугаад байна уу? Ерөнхийдөө юу? Олон цагийн аав ямар байх вэ? Аа за. Одоо бидний хүүхэд байхын төсөөлөл бол аав бол гэртээ байх тийм. Тэгэл одоо сүүлд нь болход л миний аав амьдралын төлөө яваал ажил хийгээл бид нар нөгөө нэг аав яг хажууд байхгүй л гэж бодоод идэг болохоос биш бид нар үлсөөгүй хөл нүцгүй яваагүй тийм л байсан байгаа. Даараагүй. Тийм даараагүй дулаан герт тогтоо тийм ээ. Тийм л амьдарч ирсэн. Бид нар тэрийг яг тэр үед нь мэдгүй аав муха байхгүй ээж гой дандаа байгаад идэг. Гинжил болоод идэг. Абаасан одоо гэхэд яг одоо юу нэгэд одоо ингээд бид нар өөрсдөө аав
орчлоо. Тийм болохоор яг ямар байх вэ? Аа тэгээд ар гэрийнхэн ард талын дагаал явж явах хэрэгтэй байх юм уу? Эсвэл одоо зурагтанд зурагтаа үзээд яван дээрээ сонин уншаад байж явах хэрэгтэй юм уу? Эсвэл одоо уцаа оролдоод байж явах хэрэгтэй юм уу? Эсвэл бүр харагдахгүй ингээд нөгөө нэг өдөрж шүнжэнгөө ажиллаад шүүн ирж хончоод өглөө хөөхдөөс ирэхээс мөн босоод буцаад ажилдаа явсан ч юм уу тийм юм байх хэрэгтэй байдгийм үү те. Яг хүн болгоны нөгөө нэг ажил хөдөлмөрийн онцлог хүссэн хүсэл мөрөөдөл зорилгоос болоод энэ аауд бол янз бүр харагдж байгаа бохол та. Гэтэл тоо ерийн бодлоор ер нь аауд яг ямар байв зүгээр байдгийг байдгийн гэдэг юм уу юу гэдэг юм бэ байгаасаа ч гэж боддог юм байж болно шүү дээ. Тэгэхээр нэг амар заавал бид гурч нэг тийм ариун сайхны жишээ биш шүү дээ. Одоо нэг тийм юм болгон дээр нэг мундаг тийм гэж байхгүй зүгээр юм байна. Ямар байгаад та гэдэг тийм их одоо захирал яагаад айгүй хийнэ гэдэг юм. Гэхдээ зүгээр л харин би нөгөө нэг одоо яг одоо жиг нөгөө хөрсөн дээрээ бууна гэдэг өөр байдаг юм байна л та. Шал өөр байдаг юм байна гэдгийг мэдэж авсан. Би ихэлчихв очроо юу гэж бодчих. Тэг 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 тэг. Ойлгоцсон биз дээ. Ойлгоцсон. Яг хоо энэ дээр яг хоо өөрийнхөө л үзэл бодлыг хэлий. Тэрнээс биш а одоо энэ зөв энэ буруу гэж хэлэх нь хайш тийм үст дээ тий. Тэгэхээр чи одоо тэгвэл буруу юм багш. За тэгвэл бурууд нь л та тий. Зүгээр өөрийнхөө төвшөөгийн үзэл бодлоо хэлмээр байна. За эхний тухай тэр нөгөө энэ подкастын талаар төвшөө маань бас өөрийнхөө үзэл бодлыг бас хэлсэнд маш их баярлалаа. Үнэхээр тийм шүү. Залуучуудаа тий. А зүгээр яг хөө тэр төвшөөгийн хэлсэн юмн дээр нэмээд хэлэх нь миний зүгээс одоо энэ подкастыг одоо яг ингээд одоо эхлүүлж явуулсан хүний хувьд зүгээр хэлэхэд хамгийн гол одоо мөн чанар нь юу вэ гэхээр бид гурав энийг ярьж гурав өөр сэдв энэ цаг хугацаанд ярьснараа бит гуравт яг энэ сэдвийг бодох энэ цааштай яавал дээр вэ гэдгийг бодох нэг тийм одоо хугацааг гаргаж өгч байгаа юм. Дээрэс нь энийг сонссон хүнд бас аа ийм юм байна штэ гэдгийг мэдэж авах аа мөн дахиад цаашлуулад бодох тийм хугацааг бас гаргаж өгч байгаа юм болов. Тэрнээс биш бид нар ингээл төрөлдөө л ангаахаал бодоод яваад байх биш хин нэгнтэй ярилцаж хуваалцчихэж дотроо онгойлгох ч гэдэг юм уу. Альсвэл тэр доогуур бичсэн комментээс мэдээж авах ч гэдэм юм эсвэл бид гурвын ярианаас анзарж байгаагүй юм олж харах ч гэдэм юм. Энийн үрд үнэ нь ерөөсөө энийг л та бүхэнд мэдрүүлэх гэж энэ подкастыг чи эхлүүлж ирчүүд инхүүл ярьсан байдгийн гэж нэрлсэн байдаг шүү дээ. Тэрнээс биш ирчүүд ингэж ярьдгийн гэвэл одоо өөр утгатай болчихно тий. Ирчүүд инхүү ярьсан байдгийн гэвэл одоо тэр чи арай өөр утга агуулж байгаа байхгүй юу? Нэрнээсээ эхлэв. За аавын талаар одоо яг төвшөөгийн хэлснээр бол тэр аауд одоо дүрсэлж хэлсэн аауд бол яг харахгүй 20 дугаар зууны аауд тий 20 дугаар зууны аауд бол бидтрийн аауд бол яг л тийм л байсан. А ер нь бол нийтлгээр одоо надад ч бас ингээд төвшөөг сая ярьсан чинь миний мэдэх бүх аауудыг тийм л манай найз нөхдөд аауд бүгд л тийм дүр заримдаа маань тулгай гэдэг найзын аавынх нь гэрийнх нь удирдлах аавынх нь эрхийн хурууны ором ингээд бүр гарцсан байдаг тэргээр цагаарцсан байдаг гэсэн шүү дээ. Тэгээ би ингээ айгуу сони герт нь очиод өдөртлөг ингээ барьч нэг цагаан толб энэ юу юм бэ гэж аавын эрхээ урамштай гэдэг тэгээ яа харахгүй л 20 дугаар зууны аауд бол ингээ ажилла тараа гертэ ирээд зургтныхоо өдөртлөгийг бариад зургтныхоо урд суудаг тэгээ эйжент ар гэрийн цаатлын хоол ундыг зохицуулдаг ийм л дүр зураг ийм л гэр доторх үйл явдал бидэрт айгуу их дүрслэгдэн үлдсэн байдаг юм бэ. А одоо ингээ 21-р зуунд бид нар яг аав болсон энэ цаг үед ирсэн чинь яг нөгөө нэг найс нөхдийн аавууд шиг тий а өөрийнхөө аав шиг ингээ гэртэ бас ингээ суугаад байхээр бас арай болохгүй маа тий арайд гэж боломжгүй болчиход байгаа юм шиг. Тэгэхээр миний бодлоор зүгээр ажиглаж харсан юм нь юу вэ гэхээр илүү их гэр бүлийн тэр харьцаа руу илүү их оролцоотой илүү их одоо тэр гүн рүү нь орсон илүү их харьцаа үүсгэсэн байвал одоо яг хилээд байгаа бидний хайгаад байгаа сайн аав болж чадах юм болов уу гэж би хувьдаа хараад байна. Тий. Илүү их хүүхдүүдтэйгээ ярьсан, илүү их сонир сайхныг солилцсон ихнэртэйгээ тий. Илүү их гэртээ тэр нэг уур амьсгалыг илүү аавын оролцоотой бүрдүүлсэн. Тийм бэжэж тэр өвдшийг ч юм уу эсвэл тийм одоо оройг тэгж хүүхдүүдийнхээ гэр бүлийн уур амьсгалыг тэгж өөрчилж чадчих эргээгээд одоо төвшөөгийн хүүхэд ч юм уу очроогийн хүүхэд аавыгаа дурсахта нэг диван дээр удирдлаг барьснаар дурсах биш
аа мэн намайг одоо тэгж бидэртээ тэгж тоглолтой гэж ийж үлээ. Хүү намайг ингэж яхад нэг ингэж шийдлийг автаг хамт олж ийж үлээг тэг дурсагдах болов уу гэж би бодож байна. Тэгэхээр илүү их 21-р зуунд одоо аавд бид илүү их оролцоотой, илүү их харьцаа үүсгэсэн, илүү их одоо төвийг сахиад суух биш, илүү гүн рүү орж ингээ те асуудалтай зуурлцсан тийм л аавд байвал энэ бол best app болчих юм байна гэж дэлгэ хувьд харж байна. Би ч өөрөө ийм app бай гэж бодож байна. За, миний хувьд гэх юм бол бас яг адил нэг подкастераас сэтгэлээс эхлэе гэж бодож байна. Ааха. Тэгээд би зөвөр подкастыг бодохдоо одоо ингээ зөвөр би ингээл нэг хоёр найзтайгаа зүгээр л юм ярьчих гэж би боддог байхгүй юу. Ер нь би бол нөхөж үздэг юм. Аха. Угасаал үзэл ингээд яац юм чи би хэр ярьж яач гэдэг юусэн үзээгүй. А яг гоо комментиг бол уншина. За хүмүүс юу гэж хэлсэн байна. Бас одоо сая жишээл миний асуусан асуултанд хүмүүс юу гэж хариулсан байна. Аавал яадаг юм байна тийм ээ. Аха. Бас бусдаасаа сурах гээд байна шүү дээ. Мэдэж авах гээд байна шүү дээ. Тий. За гэхдээ бол зүгээр л шүү дээ. Яг хэлдэг нэг ганцхан суун пивза болдог бол нэг пив задлаад өөр сайхан. Энэ гурван найз зүүнийг яриа сууж идэг шүү дээ. Яг л тийм л одоо ирчүүдийн барыг хов бацдаг юм да. Тий. Тэнцэл боддог дээ. Тэрнээс шинэ хүнд амир сургаалаа та нар ингэдэг гэж бахна. Ийм бол байхгүй шүү дээ тийм. А тэгээд яг төвшөөгээсээ төвшөө барыг өөрөө нэ төвшөө шведийн төвшөө барыг хариулчлаа дээ. Яг л тийм л дээ. Гэхдээ би бас энэ дээр нэг зүйл нэмээд хэлчихээр нөгөө амьдрал заавартай ирдгүү те. Би өмнө аав. Тэгээд би ямар аав байх вэ гэхээр би яг аавшгүй л аав байгаад байгаа байхгүй юу одоо. Аа. Тэгэхээр манай аав бас л яг л адилхан байсан те. Ажил хийгээл өөсө бидний дааруулаагүй бидний өсгөөгүй тийм ээ бидний сайн сургууль төгсгсөн бүгднгийн 3 хүүхдээ 3-ыг нь гадаад төгсгсөн. Тэгтээ ингээд яхаар нэг аав хүү хоёрын хооронд харилцаа арай өөр байгаад байдаг. Арай нэг одоо юу муугаар хэлэх хөндөж юм шиг тийм ээ. Нэг ээжтэйг илүү нэг ингээд юм болсон л ээжтэйгээ ярьдаг би одоо ээж хэлээ тэгсэн ингээд. Ээжээ гэдэг тийм ээ. Аавтай болохоо яг ярихаар за юу байна аа би энэ гайгүй юу. А за сонь сайх юу байна гэхэл тэгсгийгэл яач тэг гол юм ерөөсөө хитэх үгэлбэрт л эргээд байгаа юм шүү дээ тий. Яаж ч нөө баг бахад аав надтай юм ярьдаггүй байсан тий. Тэгээ яг одоо ингэж өөрөө том болоод аав болоод үцхээр би яг л аавынхаа амьдралаар л амьдраад байгаа байхгүй юу. Яг л би хүүхдээ өсөхгүй байх хэвээр би хүүхдээ дааруулахгүй байх хэвээр би хүүхдээ өвдөхгүй байх хэвээр тий. Хүүхдээ сайн сургуульд сургаж төгсгөх хэрэгтэй. Тэр сургалтын төлбөрийн бүгднийг цуглуулж юу яах хэрэгтэй гэдэг нэг юм зарчим явагдах байхгүй. Тэгээ би яг тэр уржиг дээр би яг энэ юу ботчих би зөв боц. Эхнэр бид хоёр ерөөсөл хийх хэрэгтэй ажлуудаа л хуваарлаад авчих юм байна. Ер нь бол. За 4 өдөр эхнэр хүүхдээ авъя. Яг бишээ. Одоо 3 өдөр эхнэр хүүхдээ авъя. За 2 өдөр би хүүхдээ авъя. Тэ мэ? За эхнэр ая тавга угаадаг бол би хог асах юм. Гур яг л нэг юм хуваартай юм төлөлгөөний дагуу гэх юм бол нөгөө маргалдаанч гарахгүй. Үгүй хог асах хэвээр очоо чиний хог асах хэвээр шүү дээ. Чи ингэж юу яасан шүү дээ. Чи хог асалтай. Миний л буруу юм чи асгаагүй юм чи тэ. За би ас. Үгүй чи хүүхдээ авах хэвээр шүү дээ. Тэг чи хүүхдээ хөрөж өгөхтэй. Яг л нэг юм. Чи хүүхдээ одоо 2 өдөр би хүүхдтэйгээ зүгт дуулалт нь хамт явна тий. 3 өдөр нь ээж нь дуулалт нь хамт явна. Яг л нэг ингээд төлөвлөөд өгчих юм бол бас нэг бодлын бас сайн байж болох юм. Тэгэхгүй ингээд яг ажлын хажуугаар би хүүхдээ аав, би хүүхдээ аав гэдэг амжихгүй за ихмэрлүү гараад за чи авчих. Одоо ерөнхийдөө нэг тийм л байгаад байгаа шүү дээ. Тэгэхгүй яг л за өнөөдөр нэг төдр би хүүгээ өргөж өгнө, хүүгээ аавна. Тэгэхээр бүх ажлуудаа ингээд төлөвлөсөн байх. Зохицуулаад тий. Тэрнээсөөс бас би сайн болно гэж ажил хийх хүүхдээ ингээд юу яагаад бас хийцүү. Тэгэхгүй би бас би аав хүн одоо стенк хэвээр хэмэр мэмэр лундаа яраад бас эрэггүй тий. Тэгэхээр яг л нэг юм төлөвлөгөөний дагуу явах хэвээр болов гэж би зөвхөн сая хэдэн өдрийн өмнөөс бодож ирсэн. Гэтэл яг бас төлөвлөгөөндөө оруулж ирээгүй л байгаа л та. Одоо нэг утгагүй Монгол явж байгаа учраас байгаа боломж жоох ашиглачих гэж бодоод ажиллаад байгаа болохоос ш. Тийм л байна. Тэгээ хараад байхаар ер нь хүүхэд ээжээсээ илүү аавтайгаа тоглож болох дуртай гэх юм шиг байна. Уурахгүй ш. Хүүхэр бол тийм юм чинь. Ээж нь гараа юм даахгүй ш. Сая би юуруу
Сайн нэг урдны 7 хоногийн сүүлээр Москвад ирсэн шүү дээ бүгд. Чи их гоё явсан. Их гоё тувсан жил шүү дээ. Оо тийм чинь өөртөө айгүй дуртай байлээ. Аахаа. Оо бүтээгчтэй илэг авсан. Онгоцны буудлын дээр буцаж орох гээд нөгөө юу маань терминал маань бичсэн хаалгаар би явд орч орчихсэн чинь хүүдгээсэн. Наа хаалгаар ч орохгүй. Наа чинь тэр юуны бизнес классынхаа орно гэдэг ингээд англиар бичсэн сохгүй. Тэгээ бичсэн байна аа. Экономиштэй хоёулаа энэ төр гэхээр нь би яа дий. Баа ямар амттай дүү энэгээр ороод шууд бизнес ярина явъя гээд. Экономик билеттэй би нөгөө тийч албаар төгсөн чинь л нөгөө ч уурлаалсан юм аа гэхдээ сонсохгүй юм уусгүй гээд. Тэгээ хоёулаа яваад орсон чинь нөгөө терминал мөс солигчих. Тэрийг мэдээгүй яг тэргөөчтэй хамаагүй хин ч хамаагүй орж болно л да. Хүү нөгөө гадаанаас сурчлагыг нь харчих гэдэг байхгүй. Тэгээ яваад очиод яг терминал 45 Е-г 45 жид юу шүлээ. Тэгээд очсон чинь хоёлоо өө гэрчин бүр очихосоо хоёлоо бүр онгос нисгээс нэг цагийн өмнө орсон заяа. Тэгээд орсон нь баахан дэлгүүртэйсэн гэдгийг. Өө өстэй хоёлоо ирсэн терминал чимж дэлгүүргүй байсан. Мэдсэн бол ийшээ орж ирээ хисэх байсан юм аас ингээд дэлгүүр мэлгүүр ороод хоёлооч бүр хэрэгтэй хэрэггүй юмны үн мүн харцсан заяа. Күртгээ барайд алчханаад байсан чи яг терминал дээр 30 минут өмнө очиж терминал солигч байдیں۔ Ээ. Тэгсэн чи бүр дээгээ дээ бүр нөгөө өнцгөн заяа. Тэгээ би очиод англиар асуучих. Тэгээ асуусан чи намайг тэр самбар харал гэсэн юм байлээ. Би олон хүний яриан сонсоог байхгүй. Аха. Тэгээ тэгсэн чи хүү араас юу гэдэг гэдэг хэлэхгүй. Тэр даа хоёлоо өөрөө олчих юм аа чи угаасаа нэг олигтой чи бисэнгүү гэдэг. Сосоггүй чи. Явчаад өөр нэг цаашгаа би тэг бодохгүй юм би нэг тооч гэн. За яг та энэ дэр ингээд нөгөө бичгэн гарах онсны юу номер гарахгүй жаа дараа нь гарах юм болов уу нэг ашиглахгүй жаа. Тэгээ нэг тэр нөгөө дотор нь ажилтан хүнээс нахаа асуухгүй. Одоо ингээд манай тэр нь олон гэсэн энэ дэр ингээдсэн гэсэн чи. Эхлээд тоохгүй тэргүй чи димитний яваад байхгүй тэг би чи буцаад нөгөөдгөн дээр гарчин гэдэг. Тэгсэн чинь манай хүүч сандраад байгаа юм чи. Уу одоо ингээд ажигдах юм бол балах юм шүү. Би өөрөө асуу юм асуу гэдэг. Тэгэхээр би аа ах ах би асууч гэдэг. Тэгээ асуусан чи та тэр самбар дээрээс хар гэдэг чинь нөгөө хүн мань асуусан. Өөрөө бүр санаа зовоод тэгээ очиж төрчихс амар англи хэлээр ярьдаг болчих вий. Очоо асуусан чи нөгөө самбар хар гэж ийн гэдэг. Тэгээ тэгсэн самбар харсан чи тээ тэр над болсон. Тэр нь мандар бол. Доошо бууга дээш өгсөд өө хоёлаа нөгөө нэг чамдаамаа барьчаас тэ пичгэл гүүгээ. Гүүжих замдаа нөгөө ши намайг загнаад хөөхдөг. Хэлсэн штэ би тань тэгэл. Тий. Хэлсэн намайг сонсдгоо би бол аавыгаас оо яриад идэг болов гэж бодсон ёстой юу ч байна. Замдаа загнаад байна. Би бас аавыгаа дүнгэж орос дээр буугаал загнасан юм. Би ч бас урд нь орсоо гэдэг юм авсан гэж замдаа томроод явахгүй юм. 10 жилдээ би 3 4 үүдс. Одоо чи ингээл миний л юунд орлоо гэдэг нөгөө тийч. Миний гарт орсон эвгүйтгэл юм бол би осоор ярьж байгаа чамаг төөрүүлч нь боруулч нь гэж замдаа би. Тэгсэн чи өө тимэт гэдэг тэгээд зүгхгүй. Тэс намайг юу нэл ярддаг гэж бодсон шүү. Би ч нэг 10 жилээ л юм байгаа шүү бид нар чи. Тэгээд яг буугаад хойлоо доош гарсан чи нөгөө нэг транзит хийдэг хаалгаар нь гарах гэдэг яриад мэдхгүй хүмүүсийг дагаад явчихгүй. Аа бид нар Москва дээр буух хэрэгтэй байхгүй бүр нөө гарах газраар нь гарах хэрэгтэй. Ёстой байна. Тэгвэл чи яг нөгөө нэг олон жилийн туршлага гэдэг шиг дандаа нөгөө транзит хийдгээр нь орсоор олсчихгүй нөгөөдгөө би ч мэдхгүй юм чинь. Москва дээр бууж байгаагүй юм чинь. Транзит руу нөчөөд тэндээсээ нөгөө хүн нь орсоор яриад тэрийг нь би ойлгохгүй дээр гацаад. Тэгээ нөгөө цонхон дээр тэгээ нөгөө чи англ манлаар хэлж ийж тэгэд буцаж яваа. Явж явах замд амар уралсан. Би старуу бас орс хилтэй гэж бодож явсан. Ястаа юу ч байхгүй байна гэсэн. Ястаа бүр эвгүй байдалд орууллаа, моруулсан гэж нөгөө чи. Ээж нь манай их нар ч сайн орс хилтэй л дээ. Ястаа ээжтэйгээ явсан бол хамаагүй дээр байсан юм байна мэн гэж. Тэгээ хоёлоо хөөрхөн явчих гэсэн. Тэгээ тийч бас айгүй гоё дий дурсамжтай байлаа. Тэгээ одоо дараагийн аяллаа хоёлаа Испан яв юм уу гэж яриад байгаад одоо яах цан цав яах нь. Тэний санаадгүй байдлаар нэг явчих гэсэн л дээ. Тэгээ би тэрнээс бодож ирсэн. Ер нь эрэхтэй хүүхд бас ер нь аавтайгаа байх юм болох гоё. Тийм юу гэдэг юм шиг байна. Өөрт нь гоё байдаг юм шиг хөөгчлөлтэй тий. Тэгээ манай хүүч нь битээр ч хаяа нэг ийш тийш явж тоглоом тоглоно. Тэр нь бас хаяа
нэг их яахгүй бас хэцүү нөгөө нэг хоёр охин ч дундуур нь орж ирээд хамаг юм өмлчихэд байхгүй. Би тэр шин хоёул юм яг яахгүй тэг ихээр нөгөө хоёр ч хуулаад яач харан за яг хоёр нөх ах юм чигээд нөгөөдхийгөө байг тэгээд тэг чи бас их муу юм билээ штэ. Нөх ах нь том болсон 10 хэдтэй болсон юм чинь дүүнэр нь одоо ингэхгүй бол ингээд юм. Тэгэл тэр нүүш нь дургуй ч гэсэн нөгөө дүүнэргээ бодоол. За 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 тэгээд ашиг ашиг га заримдаа штэ гэдэг заримдаа штэ тэгэл уурлаад ойлал хүүхдэл юм чи тээ. Тэгэл тэгдгээ тэгээд би сая л одоо тэрийг бүр сайн харлаа тэгээд хүүхд ер нь ээж тагаахаас илүү хавтагаа л тоглолт могол живэл их гоё. Тийм дотн сэтгэлтэй. Ингээл бид хоёрч нэ айлах хөшин юм юм ярьж мархаж айгуу дуртай байв. Би ч өөрөө бас ер нь хүүхд мөгд байгаа хамаагүй дэмий олон амих ярьдаг юм шүү дээ. Тэгээд тийм юм юмд манай хөгжөөд тахсыг санагдаад байдгийг надтай ингээд өөрөө хөгжөлтөө тэрийг ургуулan бодож надаас давсан тэнийг юм ярих гэдэг ингээд. Одоо хэдтэй вэ? Одоо сая 20-13 хүрлээ шүү дээ. Тэгж хоёлаас борч тийм арай жоох ихтэй заримдаа. За би ч өөр баахан дими гэрийнхээ ховыг. За зү зү. Амалаа. За би юу ба хоёрт бас нэг ажигласан харсан юм а хэлэх үү? За тийг. За би асуухаас илүүтэйгээр харсан юм аль тооёртой хуваалцмаар санагдлаа. Тэгээд тооёр маань энэ тал дээр бас өөрсдийнхөө бодлыг бас хэлэхгүй юу, тэ? Тэгээд энийг бас сонсож байгаа улсууд маань бас бас харсан ч гэж магтдгүй, хараагүй ч гэж магтдгүй, хараагүй бол бас ингэж байдгийн байна гэж бодч магтдгүй. Тэгээд энэ дээр бас сонссон улсууд маань бас өөрсдийнхөө өнцгөөс бас өөрсдийнхөө бодлыг хэлээрээ. За, Улаанбаатар хоттой ирлээ. Тэгээд хэсэг хугацаанд амьдрлаа, залуучуудтай уулзлаа, энэ тэрүүгээр юм мэдээж ингээл явлаа. А нэг юм ийм аягүй их одоо өмнө байснаас илүү их ажиглалаа. Тэр нь юу вэ гэхээр аягүй их хувь хүний хөгжилд их санаа зовсон улсууд аягүй их байдаг болчих Монгол. Тэгээ залуучууд. За тэгэл тийм юмний лекц, юмний юу уулзалт, чуулган. За тэгэл хувь хүний хөгжил ийм талаарх ном болов. За тэгэл номын санд бол битүү бай. За тэгэд энэ нэг талаараа айгүй зөв юм шиг мөртлөө. Сая үнэхээр яг хувь хүний хөгжлийг ингээ ярих гээд байгаа юм болоо. Үнэхээр одоо тэр хувь хүний хөгжлийн талаарх номнуудыг ингээ хараад ингээ. За ер нь бол дийлэнх нь мөнгө яаж олох вэ? Яаж баян болох вэ? Мөнгө санхүүгийн эрх чөлөөнд яаж хүрэх вэ гэсэн л юмн дээр мөнгөн дээр л их тулгуурсан, ярьсан лекц, ярьсан номнууд, бичсэн номнууд өтер байх юм. Тэгээ энэ өөрөө энэ одоо мөнгөний эрх чөлөөнд хүрэх мээн өөрөө хувь хүний хөгжил мөн үү гэдгийг нэгдүгээрт асуумаар байна. А хоёрдугаарт хоёрын наад байга газар чи үнэхээр одоо хувь хүний хөгжил тэгж их санаа зовж гин үү? Яаж вэ? Хоёрт бас ажигласан юм бай харагдсан уу? Би бол би наадах шин тэгж харддیں۔ За энэ яг зөвөр нэг их хувь хүний хөгжил санаа зовсон доорч биш тийм ээ. Миний харж байгаа өнцгөлдөө. Зөвөр ер нь ийм юмар мөнгө олж болох юм байна л гэсэн л тийм нэг юм бизнесийн сүлжээ шиг юм л болсон юм шиг надад харагддаг байхгүй юу. За. Монгол нь одоо тий. Яг одоо тэгээд би өөрөө байхгүй гадаад бол бараг цагаач байж ич тэгээд их орноос юм бизнесд олж байгаа байх л та зөвөр ер нь би тэгж харддаг байхгүй юу. Хүмүүс тэгжил ярих байх намайг зөвөр бараг юу яалаа гэдэг одоо тэр нь ямар зөвөр яг хүн ингээд үг хэлэх тоолонд гадаад байгаа хүн үг хэлэх тоолонд хүмүүс тэгж ярьж ийн л дээ. Одоо тийм учраас би тэгж хэлж байгаа байхгүй. Одоо өөрснөө байхгүй, хөрсөн дээрээ байхгүй, дотор нь орж алдсаж чадахгүй гэж тэндээс ярьлаа энэ төр гэж тийм ээ. Тийм учраас түрүүнийхээ хэлсэн. Аа тэгээд яг энэ нөө яг сэдвүүдээр нь бол энэ бол их бизнесийн хэмжээнд цэцгэлж байгаа шиг байгаа юм. Яг энэ цаг үед. Тийм, дуртай нь ярьж идэг их гоё ярьдаг хүмүүс их байна. Баа. Гоё гоё ярьдаг ингээл уйраагаал, ургуулаал, услаал, тарайл тий. За одоо тэр нэг хідэн сэтгэл зүйчд байна. Уйраагаал 20 ихэн настай залуу хүн болгонд амьдрал заагаал тийм ээ. Та нар тэгж амьдр, тэгж хайрал. Одоо Facebook хүлчсэн л одоо наазах л зөндөө биш. Тэдэн настай хүүхэдтэй бол тэгж хүмүүжүүл хүүхдээ бол тэрийг хоригөл миний хамгийн дургүй юм байхгүй би найхтай одоо фейсбુક үзэл тэргээр би хүүхдээ хүмүүжүүлээл тэргээр би ихэнхдээ хайрлаа л тийм үстэ
чи одоо их нэртэй хайртай л болвол хэдийн үн хичнээн үнтэй байсан ч хамаагүй бриллиант тавч өгөөл би одоо штэ бага яма зараад бриллиант тавч өгөөл хайраа харуулаад тийм тэнэглэл би тэнэглэл гэж боддоо юм тэнэг бүр хийх юм олж чадсан одоо тэгээд би ингэж боддгийг ер нь бас нэг миний бурууч гэж магадгүй нэг талаараа яг тэр нэг тэр нь эмзэг сэдвүүн болсон тийм хүмүүс их тийм юм бичдэг юм шиг байна. Одоо шинэ бүдүү хүүхнүүдийг хайрал тэд нар чинь сэтгэл нь сайхан байдгийг хэлдэг юм уу жишээ шүү дээ зүгээр. Тийм болол хөөх нэг тийм бүдүү эмгтэл тэр цаана биччихдээ л гэж би боддог байхгүй юу. Аа. Яг зарим юм уу уншихаар яг тэгж байгаа юм шиг харагддаг байхгүй юу. Тийм. Надад тэг санагдад юм. Тийм хүн л хөөх юм дан тэгээд нөгөө нэг яг амьдрал дээр нөгөө юу байхгүй ямар нэгэн юм идэх юм байхгүй учраас онлайнаар тэгж ингэж өөрийгөө сэтгэлээ хууч те тэгж явж байгаа сүулдэ бүр тэрэндээ үнэмшээд тэрийг энэ бодит амьдрал зүгээр нэм үү лайк шир бодит амьдралын хэмжээнд хүлээж авдаг болсон тийм ээ хүн нэг ууртад үс дарчхал юм болов шаналлаа оо одоо намаа гэхдээ юу яачлаа ууртаа юм дарчлаа ч гэх юм уу юу тийм тийм болохоо энэ нэг өөнийг нэг яг бизнес санагтаад идэхийн надад тэр талаас их хөгжөөд залуучууд энийг их амархан гэж л бодоод байх шиг байна л да. Энэ талаар гоё яриал нэг том талбаад 2000 мөнгө цуглуулаад 10000 такс таслаад тий 2 цаг яриал 3 цаг яриал бүгдийг нь уураагаал тэгэл нэг хитэн дөрөвтэй болчихно гээл. Тэгэл одоо нөгөө нэг тим хүмүүс ч одоо хамгийн гол нь лектор бэлтгэх сургалтууд энэ төр бид нар бизнес амар хэцэлсэн нь бас их нөлөөлж байгаа ах л да. Тийм нэг сургалтаар ороод гарцсан хүмүүс те. Тэгээд нэг сертификат авцсан. Аа. Тэгээд тэр сертификат яг өгж байгаа газар энэ ямар газар юм? Тэр одоо яг сертификатыг авснаар үнэхээр сургуул хүмүүжүүлэх сухамлисхий болох уу юу гэдэг чинь сонир шүү дээ бас тийм үстэ. Тэгэхээр нөгөө нэг яг хүний нөгөө нэг өөртөө итгэх итгэлийн л их бий болгох юм шиг байгаа юм л гэж би ажиглаад байгаа. Тэгэхээр нөгөө гарууч яг тийм сургалтын суулгаад суугаад нөгөө нэг өөртөө итгэх итгэлийн ингээд жоох ингээд өгцөн болохоор мандра өөртөө итгэлтэйгээр гарч ирэл тэ. За одоо болий биес өчнөө жил чимээгүй байлаа гэж. Тэр их шаарли, энийг шаарли, тэгч шаарл, ингээд шаарл гэх юм зүтэй. Баяжмаар бол ном уншгээд хамгийн гол нь баячуудын бичсэн ном бол өөрөө бизнес явж байгаа байхгүй юу? Миний харж байгаа үзүү шттэ. Одоо тэр нэг жижигхэн хожаа юм билэ тэр нэг нөгөө нэг юуны Алибабагийн нэг Джакма. Би тэрэнд бол үнэхээр дургүй. Сонь тэр нэг манайхан нэг хэсэг чи дургүй болж ихтэй гал хүртчихээ. Өөр угаас ингэж явж байгаа бол өөрөө хүртэх ёстойгоо хүртэн наа. Ингэсэн хэлсэн байгаа тэр бизнес. Миний уншлагаар бол аа. Тэр тэгэл нэг юм сонь мохгүй да. Тэр чинь нөгөө нэг өөрийнх нь улс орных нь юм бодлогот нь ингээд өөрөө санаандгүй байлаа тодроод гарцсан юм багхгүй дээ тэр чинь нэг тийм миний уншсанаар шттэ өөрийнхөө нэх мундаг тийм те мундаг англиэр сурсанаа эсвэл бол өчнөө юмд ажил нөгөө ингээл тууштай тэмцснээрээ ч юм уу тэгээгүй эх орны нөгөө нэг юм бодлого дотор нь ингээд нэг тийм хүний нэг азан шоогоч гэдэг юм уу эсвэл юу гэх юм өөрийнх нь хөлмөр орж байгаа хэл та тэргээр тоогоож гараад тийм юмар ингээд огцон лэшилсэн. Одоо тэгэл наа чи хүртэх ёстойгоо хүртэл Америкаас зөндөө юу авч байгаа өстэй. Чакма чаа. Эдийн засгийн гол нэг юу хориглолчуд юу хчүүлээ. Америк чи хоёр чуда сануулсан гэж би уншчил байсан. Арахгүй өстэй дэр чи гэрте нөгөө нэг баахан юм хийгээд байгаа хүмүүсийг бүгдийг интернет руу оруулаад самраа хийж байгаа юм чи тэгээд. Тэр шидтэй одоо энэ жоо хадуурчлаа. Зөвхөн жаахмаа маа шиг. Тэр нөгөө бас сон бидний юм туушилтга зам байгаа байхгүй монголчууд ядуудыг үгүй яддаг гэдэг тэгсэн мөрлөөс тэр бүмтэн ядтад бол бид нар хайртай юм шүү хараг love you гэхдээ өөрөө хөдөлмөрөөр дээр гарцсан тийм тэр бүмтэн ядтыг бол бид нар амар гоё дэмжиж юм хайрлт юм шүү тэр нөгөө тэр бүмтэн болцсон болохоор нөгөө жижигхэн юм нэг юм хачин те нэг юм татга гач юм шиг тийм юм байсан ч хамаагүй бид нар тэр чи хүний дэд болоод л ерөөсөө хөдөлмөр хүний хүмүүжүүлсэн том жишээ болоо л тийм үстэ. Бид хэлмэр залуучуудаа зүгээр дургуй бол дургуй л байгаараа гоё тууштай л байгаараа тийм үстэ. Джакмач юу нөө джакмач юу нөө тийм үстэ. Амаа болохгүй. Тэр шиг тэрний бичсэн ном мом гэдэг юм уу одоо энэ Билл Гейтсийн бичсэн ном эдрий хийж байгаа кинонууд чинь ингээд нөгөө бас дараагийн төвшөнд эдэрш нөгөө нэг бүх юм өөрсөнд нөгөө мөнгөтэй болохоор бүх юм харагдчихдаг болохоор бүх салбарт базах гэдэг шүү дээ бид нар чинь.
номны салбарт хүртэл бадчих нь шүү дээ. Одоо тэр нөгөө нэг хиний их нарын бичсэн ном байна шүү дээ. Одоо маш олон эмэгтэйчүүдийн таашаалд хүрч байгаа тэр нэг нөгөө баян хин билээ дээ. Хин анхын их нарын бичсэн ном саяхан Билгейт Мишел Обамагийн номыг хилээд байна уу? Тэр байна. Тэр байна. Тэгээд нөгөө хиний Мишел Гейтсийн Билгейтсийн Билгейтсийн их нар тээ самарлаа шүү дээ нэг хэсэг. Чи тэр номыг уншсан уу? Талын уншсан. Дэлгөөнөө дууслаа уншсан. Би бас тэрний яг манай их нар тэрийг ч уншчаад намайг ч бүр уншгаад загнаад. Гэхдээ тэр доктор бол хэрэгтэй юм байсан шүү. Үлдсэн талын манай ихнэр ярьж өгөөд яг би зүрхний жоон тийм доогуу тэгээд нөгөө хов хүний юм нөгөө бизнеси юу л та тэгээд тэр чинь бас ардэн зөндөө юм явж байгаа байхгүй тэр юм чинь карьераа өсгөх тийм ээ тэрийг дагаад хүмүүс нэг арай өөрөөр харагдах юм чинь бүр ийм бодлогын чанартай зөндөө юм бас явж идэг гэж би хардаг байхгүй за яг тэр шиг л нөгөө нэг тийм номнуудыг залуучууд уншичаад бүгдээрээ одоо орчин цагийн залуучууд нэг бол их амархан ярьж мөнгө олох гээд энэ эсвэл бол гаражтаас саятан болох гээд үзэж байгаа хөх манайхаа нөө сургууль сурахгүй аа сургууль хаяад тий сургууль хаяал яаж хийж байгаа нэг гараж болол нэг юм ихчих юм болол ингээл нэг тийм бодолтойгоор эсвэл нөгөө нэг баян хүмүүсийн замаар явж тэр хүн тэгэл баяжцсан юм чи хоёр дахь баринт гэж байхгүй шүү дээ тий тэр чинь ганцхан нөгөө нэг тэр баян хүний баяжж байгаа түүний ганцхан чи уншааг унаадах чинь өчнөө 100 саяг уншиж байгаа шүү дээ Тэр нь дотор чи хідэн хувийн гаражтай хүмүүс байна тийм үстэ. Тэгэхээр бас хэцүү хөх. Даа нэг тиймэрхүү би хадуураад бүр өнөөдөр чи юу нилээ юу яаж байгаа юм шүү. Яаж байгаа гэж? Сүртэй сүртэй юм ярьчихсан. Амаа намаггүй ярьлаа шүү. Зүгээрээ тэгээд чиээс ойлгож авсан бах уу сонссон залуучууд маань. Тийм ээ тийм яг тэр шиглүүлээд ер нь бас тийм Яг нөө сэтгүүхэ талаар ярьсан юм байх юм бол одоо тэгээд сонсороо байхгүй л одоо яг тэ чихний гажуур өнгөрч чинь юм. Ер нь ихэнх л нэг жоохон юу л ярьчих шиг боллоо. Хэрэгсээ хэрэггүй юм ярьчихгүй. За яг байх. За тийм их хөөх шүү. Тэг болио одоо. За очроогийн хувьд. За миний хувьд гэх юм бол би зөвхөн үнэнгээ л хэлээ. Би ийм хүмүүсийг сонсдог. За. Тэ би лекторуудын бүгднийг сонсдог. За одоо сүүлийн 400 тренд болоод ирсэн би төөгөө бүгднийг сонссон. За. Тийм ээ. Тэгээ бүгднийг сонссон. Гэхдээ хамгийн гол нь авах ёстойгоо аваад, хаях ёстойгоо хаяад. Аа. Тийм ээ. А гэхдээ би нэг ч тийм ном уншаагүй. Би өөр уран зохиолын ном дуртай. Аа. А тэрнээс биш мөнгө яаж олох вэ гэсэн ном уншиж үзээгүй. Тэгээд яаж турах вэ гэсэн ном уншиж үзээгүй. Тийм. Тэгэхээр би ерөнхийдөө олонгод яг би сонсдог. Гэхдээ би тэр дундаас нь авахыг нь аваад хаяхыг нь хаяад тэгээ яг би зүгээр энэ дээрээс юу гэж бодсон бэ гэхээр зүгээр очроо чи мундаг болох гээд байх нэг шаардлага байхгүй байна. Тэгээ би одоо Билгейт шиг ч юм уу саяны Жак Ма шиг ч юм уу одоо хин бэдгийг манай Монголд одоо мундаг мундаг залуучууд чи би мундаг болоод байх шаардлага байхгүй юм. Би зүгээр өөрийнхөө сонирхолтой зүйлээ л олчих хэвээр байна. Тэгээ хоббигоо болоод за тэрнийхөө төлөөлт тууштай явчих. Тэгэл болоо. Тэр хоббигоо болоод тэрнийхөө төлөө тууштай явж байгаа чи тэртээ тэр хүссэн хүсэгөө чи тэр тлийнхээ мэдхийг өөрөө олоод авчих. Тэрнээс ши одоо юу гэдгийг за одоо тэр Жак Магийн нам, Мишел Обамагийн намыг уншаад яг эдрийн амьдралаар амьдрын юм бол би чадахгүй. Тэглэж би тийм мондог хүн биш байгаа хөөхгүй. Би Америкт одоо 3 жил болж байна. Би мундаг үйсэн бол тэгэл англи хэл сурч хэл хэлж шүү 3 жилийн хугацаанд. Байхгүй шүү дээ тэгэл халтурны идэвхтэй ингээл яваал шүү. Тэгээ англи хэл сурах хэрэг миний сонирхол биш юм чинь яах юм. Хүү шүү дээ тийм биз дээ. Үнэхээр чадахгүй бол хайчгал хэрэгтэй шүү. За сайн хүссэн үсэг манай эхнэр англи хэлтэй хахад миний англи хэлж юу юм гэж юу аах вэ. За тэрний хооронд өөрийнхөө хоббиг олоод өөрийнхөө сонирхдаг зүйлийг олоод тэрнийхээ төлөө л тууштай. Хамгийн гол нь тууштай. Ямар бизнес амжилттай байдаг вэ гэх тээ. Аа. Зүгээр л тууштай бизнес байм. Чиний тэр оймсны бизнес хийж гин өө. Тэ машин зарж гин, үйл хөдлөх зарж гин. Юу ч хамаа ахгүй. Хамгийн гол нь тууштай л байх хэрэгтэй тий. Тэрийг л ойлгоод авчих хэрэг. Тэрнээс биш. Йоо яах вэ? Лекторуудыг би сонсдог. Йоо гой гой юм ярьдаг, авахыг авдаг. Би хэрэгжүүлэх юм ч гэсэн би хэрэгжүүлдэг гэр бүлтэй. Аа. Гэтэ хичнээн мундаг гэр бүлийн зөвлөх, хичнээн мундаг гэр бүлийн лектор
бид нар зөвлөж байгаа гэсэн яг үндэ ар амьдрал нь яг бидэртэй адилхан л хэрүүл байгаа, маргалдаан байгаа. Тэ мэ? Яг л хүн шүү дээ чинь. Яг уу тэр ихтэй ойлгоцсон. Яг бид нар тайлбарлаж өгдөг. Яг төвшөө гэлтгэр бас зарим нь бол бизнес болцсон л байгаа юм. Нэг ойлгомжтой, нэг ойлгомжтой яриад идэг бас хүмүүс байгаа. Тэрийг бол өнгөрөөгөө л дараачийн сонсол. Тийм учраас би бол юу гэдэг залуучуудад хэлэхэд сонс. Тийм. Оо бити бас туушаад наату 100% одоо юу гэдэг бизнесийн талаас нь хараад ингээд зүгээр сонс. Хамгийн гол нь авахыг наваад хайхын хаяал бо. Тэгжэл хэлмээр. Бас тэрэндээ туушаад бас ингээд яг сая австрид төвшин шиг илтгэж зүгээр юм болгоны амьдралтай хүлээж авалаа. Тэн мундаг лектор. Одоо би их нэртэ бэрлаад авч гэн. Одоо би ингээд багс тэрчин шалгахгүй шүү дээ. Яг л авахын наваал хайхын хаяал явж байгаа. Тэгжэл би бодогдож байна те. За. Болцсон уу? Болцсон. За. Миний хөрсөн дээр бууж ажигласан юм бол ерөөсөө энэ айгүй их одоо залуучууд маань энэний талаар их санаа зовж айгүй их ярьдаг болсон харагдсан. А энийг ингээд эрэг талаас нь харъя гэх юм бол энэ өөрөө нөгөө одоо тоор бизнес гэж хэллээ шүү дээ. Бизнес болтлоо хөгжсөн байна л да. Бизнес болтлоо хөгжүүлэхэд юу нөлөөсөн бэ гэхээр энэ чи эрэлт байгаа учраас тэнд бизнес босч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр эрэлт байна гэдэг маань бол залуучууд маань сүүлийн үеийн залуучууд хөгжчлгүй өөрийнхөө хувь хүний хөгжилд анхаарахаас өөр аргагүй байдалд орсон юм байна гэдэг юм харагдчихээн. Энэ маань өөрөө айгүй зүв тий. Тэрнээс биш за би сурцсан. За би их сургуулаа төгссөн юм чи одоо болно гэж бодоод бүх юмыг хаях биш. А би өөрийгөө өөрчлөх ёстой байна гэдгийг масс мэдж байгаа. Энийг сонирхож байгаа учраас тэр өөрөө бизнес болоод ах шиг байгаа. Тийм. А ингээд тэр нь бол айгүй том давуу талтай. Энэ маань бол бас нэг хонглын үзүүрт гэрэл асаад байгаа юм шиг байна. А миний хамгийн гол одоо шүүмжлэх байгаа юм нь юу вэ гэхээр ховны хөгжлийг бити энэ мөнгө олохтой санхүүгийн эрхчлөлтөй болохтойр хольж хутгаж яриач ээ гэдэг юм дээр л би санаа зовоод байгаа байхгүй. Тийм. Санхүүгийн их чөлөөнд баян болцсон улсууд ч хувь хүний хөгжилтөд зэрлэг анхаарсан бүр дээцэгтэй урцсан улсууд болохоор л одоо тийм болцсон гэсэн ойлголтыг өгөөд байгаа юм шиг надад харагдаад байгаа байхгүй. Тэ одоо очроо мэн бол бишгүүдэл одоо юу тийм лектор юг сонссон гэсэн тийм их юм бол зөндөө ярьж байгаа үсттэй одоо мөнгө. Тийм. Тэнгүүтээ трийгээ энэ бол ингээл хувь хүний хөгжил юм а энэ бол ингээл чи өөрийгөө хөгжүүлснээрээ ийм баян болно гэтэр гэл ингэж мингээл. Тэгэхээр чи нөгөө залуучуудын нөгөө нэг гоё ирмэлзэл, нөгөө нэг гоё хүсэл мөрөөдөл, нөгөө нэг гоё хоббигоо олох юм бүгднийг нь хойш нь тавиулангуудаа зөвхөн л мөнгө олох ямар нэгэн те онлайн бизнес хийх ч юм уу зэрэг цаад утгаараа зүгээр панц чин болоо л гэдэг ямиг айгүй их яриад байгаа юм шиг надад санагдсан л та. Тэгэж одоо хайрын залуучуудын цагийг тэгж үрж болохгүй юм шиг надад харагдсан. Яг хөө тэнчэнээс мэдээж бол яснараа баяжаад байгаа шүү дээ тэр дээр. А тэр ярьсан хүн л өөрөө мөнгөтэй болохтой болохоос шүү дээ. Тийм. Одоо маань сарам даваа ихч байна шүү дээ. Тийм. Яг хөө ерөнхийд бол тийм байгаа. Ер нь миний ажигласнаа. Тэгэхээр яг хөө энийг ингээд зөв талаас нь хараад а тэгээ яг хувь хүний хөгжил гэж яг юу юм бэ гэдэг талаас нь ингээд хөөгд бодоод ингээд явах юм бол л арай өөр юм гарч ирэн шүү. Тэгэхээр бас энийг нэг арай өөрөөр судлаад нэг хараад үзэрээ гэдэг юм хэлэх гээд байгаа. Миний бодлоор л тийм. Тоёр зүгээр товчхондоо хэлэхэд яг хувь хүний хөгжил гэж тоёр яг юу гэж ойлгож байгааг товчхон хэлээд өгөөч манай залуучууд. Хувь хүний хөгжил үгнээс нь л хараад миний хөгжил үүтэй тийм. Миний хөгжил аа. Тэгэхээр би яаж хөгжих хэвтэй энэ байрандаа байгаад тах юм уу урагшаа алхах юм уу? Яаж хөгжих юм? Хоббигоо л тэл урагшаа явуулах гэсэн тийм. Тэмээсээ бусадтай өрсөлдөх дах шаардлага байхгүй шүү дээ. Зөвхөн өөртөө өрсөлдөх гэж сайшаа зүгээр л өөрийгөө сонсоод юунд дуртай юу ч вэж болно шүү дээ. Тийм биз дээ. Тийм шүү дээ. Заавал хүнтэй адилхан спортоор хичээлд яах вэ? Заавал хүнтэй адилхан англиэр сураад яах юм? Шал тэнэг хоббитэй байсан ч тэр чинь чамайг хөгжүүлээ л байгаа шүү дээ. Тэ тоос гөрдөг хоббитэй байсан ч болно шүү дээ. Сексит л нөрлөлтэй тийм тэгэл бол. Төвшөө юу гэж бод. Хүний сурсан юм чи юу юм сайхан шүү дээ. Би өөрөө тэрийг амьдрал дээр ч гэсэн их үзсэн гэдэг юм одоо мэдэрсэн гэдэг юм уу.
Хүн нэрээс одоо шал сайхан угаадаг, аяг сайхан угаадаг багч гэсэн би одоо багтаа аав чинь минь яаж азар аяг маяг угаалаа сургасан. Тэргүүрээ би 90-аад анх хил ус байхгүй аяг угаагаал. Тод болоод идчихсэн шүү дээ. Тэгэхэд одоо аяг угаахаас голөгч байгаа хүмүүс байна шүү дээ. Аяг угаа чадахгүй. Нөгөө аяг угаалгах газар голөгч байгаа. Өөртөө маш дутуу угаагаад идэх юм байна гэдэг юм аа юу гэдгийг хагалж яагаад ид юу гэдгийг ямар нэгэн байдлаар. Тэгэхээр бас нэг хувийн хөвгөл чинь аюугаас чигж бас болохгүй л байгаа байхгүй. Тийм шүү дээ. Бид нар энэ нөгөө нэг хүнтэй нийгэм дотор яаж өөрөө хүн байх уу гэдгийг л сурах гэдэг ч юм уу мэдхгүй одоо тэр яг тийм за үнэнээ хэлэхэд бид нар нэг хов хүний хөгжил, карьер, мэрэр гэхэлтэй одоо нэг сүүлийн бас их ярьдаг болчихжээ карьер. Би иймэрхүү юм нэг жоохон дургуй зүгээр яхам гэж. Жоохон сүртэй сонсогдож байна. Зүгээр л миний нэг хэлэх гээд байгаа юм ийм л байх зүгээр хүнтэй нийгэм дотор хүн л байл гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Тэр л болоо. Хүн амьдарч байгаа нийгэм дотор хүн бай. Чи А болвол А бай. Чи ээж бол ээж бай. Тэгэл болоо. Тэр хүнд чи өөрсөнд нь А гэж байхад тийм тийм үүрэг байгаа гэдэг юм байж байгаа шүү дээ. Амьдрал хэрэгцээ шаардлага. Үнэхээр жинхэнэ А байхын тулд тэрийг хангадаг хүн байж шл А гэдэг дуудлын үстэй. Тэгэхээр зүгээр хүнтэй нийгэм дотор хүн бай. Чи А бол А бай. Ээж бол ээж бай. Тэгэхээр зүгээр нэг дүнгийн 20 үрж байгаа би одоо ихэд хүртлэе карьераа хөөж гэдэг юм уу тэр карьер нь яг юу чи юм тийм ээ тэр чинь бас нэг монгол үг байдаг юм байлаа шүү дээ тэр карьераа чи илэрхийлсэн тийм тэгээ энэ одоо энэ бүгдээрээ л одоо тэр дэлхийг тэгшин болгох гэсэн тэр нэг улсын бодлого маягийн ч юм уу тэгээ нэг ийм байдлаар ингэж олон нийтэд ингэсэн ч юм уу би тэрэнд би нэг жоохон дургуй болохоор зүгээр над нэг тийм юм уу жоохон онцгой санагдгийг зүгээр л би карьер одоо тэр хувь хүний өвжлөхөөс илүү чи хүн амьд хүн амьдарч байгаа нийгэм дотор хүн л байл гэх гээд байгаа хөөхгүй. Хүн шиг л бай. Тэгэл болоо одоо би өөрчлөн зүгээр тийм байхс л гэж боддог юм. Тэгэхээр би нэг мундаг карьер уу бол алаа хал одоо юу гэх юм те. Бас нэг тэр гомтон болоо бас нэг жакмад ошч мөргөөл тийм юм марг байна. Би зүгээр мөрөөл зүгээр тэгэл би өөртөө сэтгэл хангалуун өөрийн бодсон бодолтой хүрээд хүүхдүүдэд нэг тийм болгочихсон тэгтэн туслах юм гэсэн бас нэг бодол байгаа шүү дээ би тэр. Тэрэндээ би өөрөө хүрээд тэрнийхээ би зүгээр санаа амар ингээл нэртэй гоёла байж ямар байгаа бохоо. Би нэг мөнгө зүг бодохгүй те. Цай байвал цайгаа уучаал талах байвал талах гэж би зүгээр тийж л амьдрал санаа. Миний хүсэл бол тийм би бол амьдралаас нэхэх гэж ингэж юмч хүн жингэхгүй зүгээр би сэтгэл хангалуун л гоё амьдрах юм гэж боддгийг. Яг энэ нөхөний амьдралын төвшөд үзүүлж байгаа амжилтаас нь бас нэг юм нь өөрчлөлтөд яваад идэх юм шиг байгаа юм л да. Амжилт ч юм уу сүүл нь уналтаас гэдэг юм уу тий. Зорилго нь өөрчлөлтөд идэх. Яг өнөөдрийн байдлаар бол надад нэг тийм л бодол байдаг юм. Гоё яг сэтгэл хангалуун. Би байгаа юм да сэтгэл хангалуун. Би өнөөдөр ингээл яг хөргөч явуудлаа, хөргөч дүүрэн байна. Хүүхдүүд ичээлтэй явж чинь тий. Ямар ч асуудал алга сургуул номд дээр хүүхдүүд одоо зан харилцааны догшилчид хүний нэг дор ороод тийм нөгөө хүн таа болоод идэв штэ нэг тийм байхгүй яг хэв их хүүхдүүдтэй адилхан явж байна. За миний хичээл ном тийм байна, ажил алба юм байна. Тэгээд надад өнөөдөр ингээл тал хийдэл ингээл айгаал яа нөө одоо тэр дэгцэн штэ гэд ингээд ах юм алга ээж минь ирүүл инх байна. Ах дүү нар минь бүгд ирүүл их сайхан байж байна. Тэгэл одоо бол тэгэл болов санагдаж байна яг өнөөдрийн хувьд бол тийм. Заа тийм болохоор энэ хөв хүний хөгжил мөгжил энэ юм дээр бол нэг сүртэй юм бол хэлж чадахгүй байна аа. За за. Тэгтээ бол хамгийн чухал суур юуг бол хэлж өглөө. Төвшөнгийн хэлдэг бол үнэхээр зөв шүү. Хүний нийгэм хүн бай гэдэг чил одоо хамгийн чухал тий. Тэгэхээр одоо 80-ад оны залуучууд бид айгүй их одоо яг төрөний нөгөө өмнөх сэтвтэг ууж хэлэхэд аавд болж байгаа. Тэгээд үр хөвгтүүдээ хүний нийгэмд хүн болгож ил бүгдээрээ гаргацгаая гэдэг үгээр өнөөдрийнхөө подкастыг өндөрлөе гэж бодож байна. Тэхүү. За. Надад нэг гэс асуулт байна. Сая Шведийн төвшөөгийн асуусан асуултанд доктор явж исэн санхүүгийн эрх чөлөө гэж нэг зүйл байгаа тань тийм ээ. Тийм. Санхүүгийн эрх чөлөөнд яаж хүрэх вэ гэд олон ч хүмүүс ярьдаг. Гэхдээ санхүүгийн эрх чөлөөнд яг одоо хүрэх хэмжээ нь яг юу? Хоёр одоо санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн юм уу? Гэхдээ яг юу санхүүгийн эрх чөлөө гэж ингээ хэлээд надад нэг хүн ирээд за яг тэдэнд өргөтэй бол очроо чи санхүүгийн эрх чөлөөнд хүрлээ
чи тийм үү те. Хилчих юм бол би бас нэг юу авах гээд байж штэ. Нэг зориг авах гээд байж штэ. Тэ аа ийм байд. Тийм байхгүй. Ерөөсөл санхүүгийн хэрэг чөлөөл гээд байна. Өнөөдөр хата сая доллартай хүмүүсийн санхүүгийн хэрэг чөлөөл хүрээгүй байна гэж ярьж байгаа байхгүй. Аа. Тэгэхээр сая доллар бол биш юм байна гэдэг тийм. Биш юм байна. Тэгээ яг юу санхүүгийн хэрэг чөлөө гэдэг. Та хоёр санхүүгийн хэрэг чөлөөд хүрсэн юм уу? Аа би хэлчихв. Би хоёрын хоогийнхан батал. Санхүүгийн хэрэг чөлөөнд хүрсэн яг тэр санхүүгийн хэрэг чөлөөтэй амьдарч байгаа улсуудыг би энэ минималист улсуудыг юм болов гэж боддөө шүү дээ. Өөрийнхөө шунлыг дарж чадсан, өөрийнхөө шунлын ард давнд чаддаг гарсан улсууд санхүүгийн хэрэг чөлөөнд хүрсэн юм болов гэж боддөө шүү. Аа. Тийм усуудыг л би хэлэх байх гэж байна. Тэрнээс тэнд нэг тоо байхгүй байха. Ямар нэгэн тоо байхгүй байх. Тийм. Юу шинэ төвшөлтэй яг бодол энэ жил вэ? Шунлаа дараад чадцсан нөгөө нэг байгаатаа сэтгэл хангалуун хүн биш. Байхгүй ч байгаа юм шиг тийм юм байдаг ш. Нөгөө тиймдээс ямар санаа зовдгоо. Айлын үгэд хоёр гуталтай байна уу? Тэрэндээ санаа зовдгоо. Миний гутал урахгүй байна уу? Тэрэндээ би гуталтай байна. Тэгээ тэрний урахгүй намаа авахгүй. Тэгэл ингээл их амар гоё юм гоё тийм хүн байдаг шүү дээ гоё юм сэтгэлтэй тийм одоо тийм ид материал анхаарал хандуулдгүй гэдэг юм уу бүгд ч тийм шүү дээ зүгээр байгаадаа сэтгэл хангалуун байгаа үнэлтээр санхүүгийн хэрэгшил юм уу гэдэг бохоо тэгээс тэр тоогоор бол хүрэхгүй баг сая доллартай хүн чинь нөгөө нэг 100 сая доллартай хүний тухай бодоод унтж чаддаггүй баг тийм шүү дээ нөгөө тэгээс биш уул нь яг одоо над шиг өнөөдрийн хэмжээнд ингээд нэг амар их мөнгөгүй тэг зүгээр цалин дараа л болгоод яваад байгаа хүн бол одоо тэр нөгөө нэг унтчил байхад нь мөнгө нь орж л байдаг хүнийг л санхүү хэрэгчлэн төрсөн юм гэж би бодоод байгаа байхгүй. Аха. Одоо чинь McDonald's-ийн эзэн ч гэдэг юм уу тэг. Дэлхийн булан болгонд салбар нь байж юм. Ингээд 24 цаг өдөр шөнө ээжилж яхад л бүх дэлхийд 24 цаг мөнгө олж шээ. Тэр ингээл унтчихад л мөнгө нь орж л байгаа шьд. Гэтэл энэ хүн чинь цаанаа би дэлхийг авчих юмсан гэж бодоод явж байгаа ч юм уу тийм шттэ. Магдгүй шттэ байхаар. Тэд нар чинь нөгөө нэг маш их ингээд бидний мэдхгүй амьдрал байгаа шттэ хүмүүс. Тий. Бидний бодож чадахгүй тийм тарих байгаа шттэ. Тийм нөгөө нэг байгаа хэрэгцээнд ирээсээ үүдсэн тий өөрт нь нөгөө байгаа боломжоосоо үүдсэн. Тэр хүн болгон санхүүгийн хэрэгчлэлийг яг өөр өөрийнхөөр бол бодох байх. Яг зүгээр өнөөдөр яг цалингаас цалингийн хооронд амьдэрдэг миний хувьд бол амьдралдаа сэтгэл хангалуун байгаа хүн л санхүүгийн хэрэгчлэлд хүрсэн. Шунлаа дарж чадсан хүмүүс. Тэр чинь нөгөө нэг илүү шуналтаадах юм байхгүй юм чи тэр үед тэрний талаар бодохгүй болохоор тий гоё юм. Яг хэрэгчлэл төр байж байгаа юм шүү. Тий. Тэр бол хоёулаа өрсөлд юм байна зүгээр санхүүгийн хэрэгчлэлд. Оо мэдхгүй би бол одоо шүү дээ яг мэдхгүй байна. Үнсэнгээд хэлчих юм бол бас ахаад нэг мөнгөний асуудал байгаад байгаа юм байна. Тэр үед бол бас нэг сэтгэл хангалуун оо би бол хүрсэн. Тэгээд хизээ хүрэх юм. Тэгэл мөнгө одоо тэр мөнгөний асуудлаа шийдээл ахаад мөнгөний асуудал гарахгүй бол баг хүрсэн гэдэг. Баг хүрсэн гэдэг нь. Энэ нь яг шийдээл гарахлаа гэсэн чинь ахаа мөнгөний асуудал гарч үгүй хөрөх болж шүү дээ. Эйгөө байтал орчих юм шүү. За за удахгүй хүрчих байх уу бид нар тий. Юу проблемуудыг шийдээл тий. Тэгээ юу гэж харж байгаагаасаа л болох байх л та. Тэгээд яг тийг нөгөө нэг санхүүгийн хэрэгчлэлөө гэдгийг яг юу гэж харж байгаасаа л болох байх. Яг байна. Миний хувьд бол нэг ахтар санаа зовсон ч юм алга гэхээс шүү дээ сэтгэл хангалуун 50 байгаад байгаа ч юм алга шүү бас хэцүү л байна заримдаа. Ер нь болч л байна. Ер нь бол хэрэглээг л сайн хэмжих юм байна шүү дээ. Чиний олж байгаа мөнгө чи хэрэглээнд чи хүрч л байгаа бол чи санхүүгийн хэрэгчлэлд хүрсэн байна л гэсэн үг юм байна. Ой тавчхан да. Тавчхан да тий. Чиний хэрэглээ хэрэг юм. Тэгээ өнөөдөр зүгээр нэг Брюс машин унаад хоёр өрөө байранд амьдраад миний хэрэглээ болж л байна. Эй, санхүү хэрчлэл үрцсэн гэсэн үг. Тэгэхгүй аа нэг 200 авчих, нэг хаус авчих гэх юм бол санхүү хэрчлэл төрөөг бай. Тэгвэл нэлээх цаг хугацааг юу зарцуулна шүү дээ. Аа, зарцуулна шүү, зарцуулна шүү тий. Тэгэхээр яг л хэрэглээгээ л хянаад. Тэгэл эндээ баг нөгөө нэг мөнгийг харж байгаа бодлоос болох юм байна л да. Хүн мөнгийг юу гэж бодож юм гэдгээс тий. Мөнгө асуудлыг шийднэ гэж бодож байгаа бол бас л санхүү хэрэгчлэлээр өндөр л байх бах тийм ээ. Тэр л байна. Нөгөө унтчил байхад мөнгө орж л байхгүй бол тэр чинь хөдөлгөөн хөрөхгүй гэсэн үг шүү дээ. Аа. Одоо шинэ над чинь ингээд цалингаас салинга өндөд юм би нэг амралтын өдөр хүүхдүүдтэйгээ эхнэртэйгээ бүгд гараал нэг сайхан хоол идэл дараа нэг тийм идэл
Тий, эсвэл бол нөгөө нэг охин нэг күүртэг нэгтэн күүртэгний мөнгө дансан ажил байх юм бол тэгэл ер нь өнөөдөртөө бол бодч л байна. Одоо яг тэр чөлөө мөлөг нь бол мэдэхгүй. Өнөөдөртөө бол би өөрөө нөгөө нэг тэрэндээ сэтгэл хангалуун байгаа даа, ойлгохгүй. Тий. Тэгэхээр яг гэвэл нөгөө миний урд чинь нэг юм айгүй их мөнгөтэй болох зориг байхгүй учраас надад өөрт нөгөө нэг тийм тавцсантай ингээл нэг үгний төлөө алдцал ингээд байгаа зориг байхгүй учраас надад бол айгүй тийм хангалттай л байж байна. Тэгэхгүй данс нэг жоох юм охин хүүртэг нэгсэн чинь хүүртэгний мөнгө дансанд байхгүй бол бас хэцүү л. Зөв санхүүч үзэл өрөөгүй шүү дээ тэгвэл. Тий. Тэр их ер нь хэцүү зарим сард хүрчээл зарим сард хүрхгүй ингээд хүрхгүй ингээд байна. За окей. За өнөөдрийнхөө подкастыг энд түрээ өндөрлөе. Тэ. Тэгээ эрчүүд нэг ийхүү ярьсан байдгийн. Тэгээ энэ дээр та бүхэн өөрсдийнхөө бодлыг бас доор коммент хэсэгт бичээрэй. Дараагийн подкастаар бид та бүхний комментийг унших болно. Бид гурвын ярьсан сэдвүүд дээр та бүхэн өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлээрэй. Тэжээрнээс чинь бид гурав шум сурч аавна. Аа энийг таны комментийг уншсан хүмүүс ч бас анализ зэгтэр болцоог нь бас гаргаж өгөөрэй гэж хэлмээр. За ингэ дуусах уу? За тийм. Тэгээ. За баяртай. За бай.